Өндөр дээд зорилго тавиад хүрч чадалгүй аз уйтх нь ичхүүр биш. Харин боломжоосоо доогуур зорилго тавиад хүрч чадалгүй халран зөвхөрх нь ич хэвтэр. Уулын оргилууд биелээс нь өксөж аажим алхуур дээшилтгийн адил хүрэх зорилгоо алхмаар ахиулан дээшлүүлэх хэрэгтэй гэж Тэтэмэг номонд бичсэн ухаан тэнүүгийг танид ирээдүйн их амжилтад зочил нэмэн илгээгээд энэ өдрийн цаг мэдээллийн хөтөлбөрийн зарим үйл явдлын хураангуйг хүргье. Соёмтой уулыг сэтэлж угсан хууль бус үйлдэлийг таслан зогсоолоо. Монголын үндэсний их сургууль зайсангийн аманд оюутнуудаа жигсаалаа. Туулгаар дагуу их хэмжээний бургас огтлжээ. Зарцаа ногоон онгоц Монгол иргэн ирлээ. Монголд эмчлэх боломжгүй тооцогдож байсан 3 өвчнийг эмчилдэг боллоо. Улс захиргааны тоолоор төлбөр үйлчлэгээний чанарын асуудлаар нээлттэй хэлэлцүүлэг хийлээ. Америк нэгдсэн улсын тэргүүн Вифлент Палестины удирдагчтай хамтарсан яриа хэлцээр явууллаа. Америк нэгдсэн улс ойролт орнуудын хямралыг эв зүйгээр шийдэхэд бүх талаар дэмжлэг үзүүлнэ. Тереза Мэй алан хэдэгчдийг эрс шүүмжлэн буруутгажээ. Манчестерийн хаалгыг Салман Абедигч үйлдсэн хэмээн сэжиглэж байна. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй цаг хөтөлбөр танд хүргэнэ. Мэдээ эхэлж байна. Дархан заацд богдхан уулын нэг хэсэг соёмтой уулыг сэтлэн барилгын суур ухаж эхэлсэн нь олонний эсэргүүцэлтэй тулгараад байгаа. Энэ газар зочид буудлын уушийн газар байгуулахаар барилгын суур ухаж эхэлсэн иргэн төгс жаргал уг газрыг эзэмших зөвшөөрөл авсан байжээ. Түүний хууль бус үйлдэлийг холбогдох газрууд таслан зогсоож ухсан газартаа нөхөн сэргээлт хийх үүргийг өглөө. Иргэн төгс жаргал энэхүү удаас газрыг бол эзэмших эрхийг бол авсан байна. За гэхдээ эзэмших эрх гэдэг нь бол ерөөсөө яг өмчлөх бол эрх биш, зөвхөн эзэмших эрхтэй байсан. Гисэн хэдиж одоос энэ эрх үүргээс хитэрч одоо дөрвөн давхар зочид буудлын болон уушийн газар барьж байгуулахаар одоос газар ухсан гэдгийг бол одоо байгуулагч аялал жуулчлалын яамд мэдгдсэн байна. Харин иргэн төгс жаргалын бас энэхүү зохисгүй үйлдэлийг одоо тасан зогсоож байгуулагчийн аялал жуулчлалын яамнаас газар эзэмших одоо эрхийг нь цуцлаж энэхүү үйл ажиллагааг нь зогсоож улмаар богдхан уулын одоо соёмтой уулыг одоо нөхөн сэргээх ажлыг хийхийг бол даалгасан байна. За иргэн төгс жаргалч гэсэн бас одоо бид энэхүү одоо бас хийсэн үйлдэлд бол гэмсэж байна. Ямар ч байсан эргээд одоо уулын одоо бас байсан байр байдалтыг нь одоо хэвээр нь одоо буцаан одоо хэвээр болгохын төлөө нөхөн сэргээлтийн ажлыг хийнэ гэж мэдгдсэн байна. За энэ 2016 Бацар сайдын үед иргэдэд олгосон 5 газар байгаа. 5 иргэнд болгосон. За энэ газар нь одоо шилжээд түүх компаниудаар шилжээд очсон байгаа. За энийг одоо бид нэр өчтөр тушаал гаргаад тусалсан. За энэ тушаалыг одоо бид нар өнөөдөр одоо бас мөн хэвлэлийн хэрэгслээ тавина. За энэтэй холбоотой тэр газар ухсан компани удирдлагууд ирж уулзсан. За бид нар бол одоо энэ байгууллагыг одоо ингэ ухцсан буруутай үйл ажиллагаагаа зогсоож за энэ газраа одоо хэвийн байдалд нь орохт нь одоо өнөөдрөөс эхлээд бид нар ажиллая гэдэг ийм уулзалт зохион байгуулалт явж байна. За иргэд өөрсдөө одоо хэн нэгэн хүн шилжүүлсэн энэ тохиолдол бол гарсан. Тэгээ энийг одоо бид нар бүс компаниар очсон газруудын одоо өчтөр сайдын тушаалаар одоо туслаад за байгалыг одоо хэвийн байдалд нь оруулах юм үүрэг даалгавар өгдөөд өнөөдрөөс буруутай итгэж үзэн одоо ажиллаа хийя гэсэн юм уулзалт зохион байгуулсан явж байна. Иргэн төгс жаргал гэж хүн энэ газар ашиглах гэрчлэгээтэй байсан тэрнийхээ үйл ажиллагааг энэ олон хоногийн хугацаанд тохиогүй 1-2 хоногийн дотор хугацсан юм байлээ. Тэгээ бид нарт энэ одоо мэдээ энийг өчигдөр бол дуудаж уулзаад үйл ажиллагааг энэ газар дээр нь зогсоогоод тэгээд за энэ болохгүй энэ бас энэ Улаанбаатар хотын чимэг болсон соён бүсгтэй гэрэлт тийм байгууламж байгаа. За мөн иргэдийн маань амарч аялах, зугаалах, амарч суух тийм сайхан бас онгон байглаараа байгаа уул байгаа гэдгийг хуулц таниулсны үндсэн дээр газрыг нь чөлөөлөх одоо үйл ажиллагааг нь зогсоох ийм ажил хийгдэж дуусаад байна. Тэгээ өнөөдрөөс эхлээд тэр иргэн маань газраа нөхөн сэргээх ажлыг хийж байгаа. Богдхан уулыг тойроод 2000 гаруй иргэн аж ахуйн нэгж байгууллага газар ашиглах хэрэг авсан байдаг. За иргэдтэйгээ нийлээд тэгэхээр энд бид нэр ийм зүйл дахин давтагдахгүй байх нөхцөлийг бүрдүүлэх зорилгоор тавьж шалгалтын ажлыг төлөвөө гаргаа хийж байгаа. Битүү бүтээн байгуулалтын ажил явагдаж байна. Нэг ясандаа ерөөл дандаа амны орон сууснууд. Байгуулагч аялал жуулчлалын яамнаас бидэнд одоо мэдээлж байгаагаар бол
Богдхан уулыг тойроод 2000 гаруй иргэн аж ахуй нэгжүүдэд газар зэмжих эрх олгогдсон байдгаа гэсэн мэдээлэл бол өнөөдөр өгч байна. Тухайн иргэд газар зэмжих эрхээ зөрчиж, за хувийн хаус, байшин, барилга барьж байгаа. Хэдийгээр хууль зөрчсөн үйл явдлыг дасан зогсоох шаардлага хүргүүлж улмаар шүүхийн шатанд ханддаг хэдий боловч өнөөдөр тухайн хэрэг бол шүүхтэр очоод дарагддаг, шүүхтэр очоод байгаль орчны яам ялагддаг гэдгийг байгаль орчин аялал жуулчлалын яамны хууль зүйн хэлтсийн дарга бидэнд өнөөдөр мэдээлэл өглөө. Ер нь бол жилд бол нэг 200-аад орчим эрүү захиргаа иргэний хэрэг дээр манай яам өөрсдөө идэвхжил төлөөлөгчөөр оролцдог. За тэгээд энэ тусгай хамгаалалтын газар дээр хууль бусаар буусан байгуулсан гэрээнд гэрээгөө чилчилж өөр зориултаар байшин барьсан асуудал болгон дээр бид шүүхтдгээ. Тэгээ эцсийн шийдэн дээр бол шүүхийн шийдвэр бол ямар нэгэн байдлаар заримд нь ялж байна, заримд нь ялагдж байна. Тэгээ энэ нь бол бид энэ төлөө хөөцөлдөж байгаа. За бас хууль басан ан тэгэл энэ иргэдийн тусгай гэрээнийхээ дагуу биш зориултын бус үйл ажиллагаа явуулж байгаа асуудал төр шүүгдэж байгаа. Нүдэн дийл харагдаж олонний анхаарлыг татсан соёмтой уул боловч үнэндээ Богдхан уулын ар өвөргөө амны зориултаар болон амралт цэнгэний зориултаар барилга байшин хаус сүндэрсээр байна. Гойганган тансаг зэрэглэлийн хаусаар дүүрсэн богд уул бол Монголын төдийгүй дэлхийн анхны дархан цаазд газруудын нэг. ЮНЕСКОд бүртгэгдсэн байгаль экологи ан амьтдын хувьд гол түвшис газар юм а. Гэтэл дархан цаазд уулаа ухаж сэндийлээд тансаглан амьдарч байгаа эрх мэдэлтэн хөнөгтнүүдийг гадныхан хараад яасан мөнгөтэй ямар сайхан амьдарч байгаа юм бэ гэж хэлэх үү? Эсвэл ЮНЕСКОд бүртгэлтэй байгалийн бүтээлийг сүйтгэж байгаа мулгуу ард иргэд гэж дүгнэх үү? Тэгвэл Монголын үндэсний их сургууль Богдуулын зайсангийн аманд газар эзэмшнэ гэж оюутнуудаа жагсаалаа. Энэ сургууль их сургуулийн эко кампус барихаар 42 га газар эзэмших зөвшөөрөл авсны 3 га газрыг нь Богдхан ууланд баригдах аялал жуулчлалын бүтээн байгуулалтын зориултаар байгаль орчин аялал жуулчлалын яамнаас авсныг эсэргүүцсэн оюутнуудаа жагсаасан байна. За өнөөдөр Монголын үндэсний их сургуулийн оюутнууд байгаль орчин аялал жуулчлалын яамны гадаа жагсаж байна. Оюутнууд жагсуулсан гол шалтгаан нь бол Монголын үндэсний их сургууль Богдхан уулын аманд эко сургууль барих 42 га газар бүхий эзэмших эрхтэй байсан. За түүнийх нь 3 га газрыг нь эрхийг нь тусалж байна. Нэгсэндээ бидний эзэмшиж эко сургууль барих шагааны энэ газрыг бас тусалж байгаа нь газрыг дээрэмдэж байна гэж үзэж байгаагаа илэрхийлж жагсаж байна. За харин байгаль орчин аялал жуулчлалын яамны зүгээс мэдээлж байгаагаар болвол тухайн бүс нутагт бол Богдхан уулын аялал жуулчлалын бүхий зогсолбор, машины зогсоол, дугуйн зам, явган үний зам болон бусад дэд бүтцийн ажлууд хийгдэж байгаа учраас тухайн сургуулийн 42 га газрын эзэмшлийн 3 га газрыг нь бас эрхийг нь зуцалсан гэсэн мэдээллийг өгж байна. Газрын тухай хуулийн 46-гийн 2 дээр байгаа. Засгийн газар нийгмийн зайлшгүй шаардлагыг үнэлэх гэж байгаа. Бидэрт нийгмийн хэрэгцээ шаардлага шүү дээ. Бид нар ууланд алхахын тулд бид нар машина тавь нийтийн бизнес газар орё. Хог хаягдлаа хаяа л да бид. Байгаль орчноо бохирдуулж болохгүй шүү. Тэгэхээр энэ нийгмийн шаардлага бидэрт байсан. Тэгэхээр энэ дээр энийг үндэслээд газрын тухай хуулийн 46-гийн 2 дээр нийгмийн зайлшгүй шаардлагыг үндэслээд засгийн газар бусдын эзэмшил ашиглалтанд байгаа газрыг нөхөн төлбөртөө болон төлбөргүйгээр авч болно гэдэг ийм хуулийн залттай. Энэ хуулийн залт энэ засгийн газрын тогтоол энэ засгийн газрын мөрийн хөтөлбөр ард иргэд тавьж байгаа энэ олон асуудлыг бид нар үндэслэл энэ компани газраас хэсэгчин цуцалсан. Энэ компани бол Монгол урд нь бол Энигма гэдэг компани байж байгаа 2016 онд Монголын үндэсний их сургууль Универсал Политехник коллеж гэдэг их сургуулиуд дээр газраа 2-оос 3-4 хэсэг ингээ хуваалгасан байна. 2016 онд. Тэгэхээр газрын төлбөрийн тухай хууль дээр бүх шатны боловсролын байгууллага газрын төлбөрөөр чөлөөлөгдөнө. Тэгэхээр энэ компани 40 хэдэн га газрыг ашиглаа газрын төлбөр төлөхөөр улсад асар их тэр бүхэн төгрөгийн төлбөр төлөх гэдэг нь шүү дээ. Тэгэхээр ямар арга сэдсэн бэ гэхээр өөрсдийн үндэсний их сургууль Универсал Политехник коллеж гэдэг дээр газраа хуваалгаад газрын төлбөрөөр цугтаасан ийм асуудал байна. Энийг нь нийслэлийн газрын албанаас биднэрт дүгнэлтийн гаргаад өгсөн байж байгаа. Улсад хичнээн тэрбум төгрөг төлөх ёстой байсан бэ гэдэг. Сургуулийн зүгээс байгаль орчид хор нөлөө байхгүй бид өөрсдөө хөрөнгөөр тус бүс нутгийг тогтжуулж эко орчинг бүрдүүлж байгаль орчин дээлтэй сургууль барих гэж байгаа. Гэтэл бидний хийхээр төлөвлөсөн газрыг өнөөдөр хууль бусаар булааж цаашдаа бидний ажлыг үүсгэж байна гэдгийг онцлож байсан юм а.
Монголын үндэсний их сургууль энэ их сургууль Монгол улсын ирээдүйн болсон оюутан залуучуудын төлөө энэ их сургуулийн орчин үеийн ийм эко кампус байгуулах зорилготой энэ эзэмшлийн гэрчлэгээнийхээ дагуу үйл ажиллагаа явуулж байхад ингэж хууль зөрчиж газраас ингэ тусалж байгаа явдлыг эсэргүүцэл илэрхийлж энэ шийдвэрээ эргэж харахыг хүсэж байгаамаа өнөөдрийн жагсаал бол. За байгаль орчин аялал жуулчлалын яамнаас богд ууланд аялал жуулчлалын зориулалтаар явган үний зам, гүйлтийн зам, дугуйн зам 500 автомашины зогсоол гээд дэлхийн жишгт нийцсэн нийслэлчүүдийн амар чөлөө цагаа өнгөрөх цогц бүтээн байгуулалтын ажил хийгдэхэр болсон. Тиймээс бид Ухаан сургуулийн эзэмшлийн 3 газрыг газар эсэрчлэх зөвшөөрлөгийн цуцлсан гэдгийг мэдгдсэн юм. Түүнчлэн 2004 оноос хойш Зайсангийн аамны 3-1 буюу 42 газар яагаад нэг компани гарт орох болсныг тодруулна гэдгийг мэдгдлээ. Туулгын дагуу их хэмжээний бургас огтлсон талаар иргэдээс мэдээлэл ирлээ. Баян зүрхийн гүүрний орчим туулгын иргэн бургасыг олноор ногтолж тайрсан байлаа. Холбогдох газруудаас учир шалтгааныг сэтгүүлч доржоод сурвалжлаа. За Баян зүрх дүүргийн одоо Баян зүрхийн товчоо гэж ярьдаг. Баян зүрхийн яг энэ гүүрний доохон ойрхон туулгаал дагуу хэмжээгээр хэрэгсэн байна гэсэн мэдээлэл иргэдээс ирсэн. Энэ мэдээллийн мөрөөр сурвалжлага бэлтгээд ирсэн. Нэрэж ирсэн газар дээр нь бол нэлээ их хэмжээний одоо газрыг ингээ халдслаад одоо энэ туулгаал дагуу хойг нь бол хэмжээгээр ингээ хэрэгсэн байна. За тэгээд бид яг мэдээллийн мөрөөр холбогдох хэд хэдэн газар нь ус цогсон боловч бас мэдээлэл одоо яг тодорхойгүй байгаа юм. За тэгээд дөнгөж сая бас нийслэлийн байгаль орчны газар таалагдаад яг энэ туулгаал дагуу ингээ хойг хэрэгсэн ямар учиртай юм болоо гэд асуусан. Тэгээд нийслэлийн байгаль орчны газрын даргын утсыг ямарч авсан бид нар олж авсан гэд залгаж байна. Байна уу? Байна. Оо ба сайн байна уу? Хаасан байна. ТV 5 телевизээс ярьж байна. Санжи YouTube дарга мөн үү? Нийслэлийн байгаль орчны газрын орлогч дарга. Тийм бай. За. Бид нар энэ туулгаалын иргэдээс холбогдож байна. За. Энэ Баян зүрхийн товчооны яг доохонд байрлах энэ туулгаал дагуу ойгийн хэмжээгээр хэрэгсэн байгаа л модыг огтлсон байна. Энэ яагаад ингэсэн болоо танаа одоо хотын байгаль орчны газар мэдж байгаа юм байна уу? Та мэдээлэх боломж байна уу? За дусаар өгчих юм уу? Тэгээ. За. Энэ наад нэг усын чанартай зам тавигдж байгаа. За. Улаасан гүрний цаар налах уулзуур хүртэл 20.9 км зам тавигдж байгаа. Ааха. Энэ зам дагуу Баян зүрхийн гүүрийг 2 усгалтай өргөн гүүр зархаар төлөвлөгдсөн байгаа юм. Тэгэхээр энэний дагуу мэрэгжлийн байгууллагаар ерөнхий болон нарийн үнэлгээ хийлгээд нөхөн дэжбэр төлөөд замын тараас орсон тэр модуудыг бол чөлөөлж байгаа. Тийм үү. Нийтдээ энэ хичнээн гааш талбайгийн модыг чөлөөлж байгаа юм болоо. Яг хүмүүс бол иргэдийн дунд яг бид одоо нөгөө мод тарих үндэсний өдөртөө модоо их ургуулыг яваад байгаа мөртлөө ягаад модоо ингэж их хэмжээгээр огтлоод байна гэдэг л тийм эсэргүүцэлч гэдэг юм уу, яг дургуутсал бол байх шиг л байна л да. Тийм ээ. Тэр мэрэгжлийн бус усууд ч юм уу, тийм ээ. Энэ нэг өргөөсөө нэг 6 метр 7 метр газрыг утаашаа тэр нөгөө яг тэр нөгөө хөшөө шүү дээ. Хөшөөний тэндээс ерөөдөө бол тэр хоол өчих тэр нөгөө гүүр явах зам дагуух тэр газрыг чөлөөлж байгаа. За ойлголоо. За баярлалаа танд. За нийслэлийн байгаль орчны газрын орлогч дарга Санжи Мэтэг гэдэг хүнтэй сая утсаар холбогдлоо. За одоо зам барих гэж байгаа, гүүр тавих гэж байгаа туулгаал дагуу тийм учраас одоо ингэж чөлөөлж байгаа. Мэдээж судалгаатай нөхөн төлбөр бүх юм нь бол хэрэгцээ гэсэн тайлбарыг өгч байна. Нүүрсний үн дэлхийн зах зээлд өссөн хэдий ч манай нүүрс тээвэрлэлтийн зам асуудалтай хэвээр байна. 5 толгойд өнөөдрийг болтол нүүрс тээвэрлэлтийн нэгдсэн бодлого цогц менежмент байхгүйгээс эмх замраагүй байдал үүсч хилээр гарахын тулд жолооч нар хэдэн өдөр дараалан очирч зогсдог байдал хэвээр байна. 5 толгойгоос түүхийн нүүрс зөөдөг ченж компаниуд цагаан адны ачиж болох цэг зэргийг төрөөс яаралтай цэгцлэх шаардлагатай болжээ.
Говийн бүсэд нүүрс тээврийг зөвхөн хатуу уучлалтай авцамаар гүйцэтгэж байх тухай зам тээврийн сайдын тушаал 2015 онд гарсан. Үүнээс өмнө тухайн үеийн шадар сайд Хүрлсүх Өмнө Говийн аймагт ажиллаж байдалтай газар дээр нь танилцаад шорон замын тээврийг нин даруй зогсоож хориглох үүрэг даалгаврыг өгсөн байдаг. Үүний дагуу 5 толгоогоос гашуун сухад хүртэлх нүүрс тээвэр зөвхөн хатуу уучлалтай авцамаар хийгдэж эхэлсэн. Гэтэл сүүлийн үед нүүрс тээвэрлэгч зарим компаниуд үндсэн замын хажуугаар хэдэн 10 салаа шороо зам гарган дур дураараа тээвэр хийж говийн байгаль орчныг доройтулж байна. Хууль бус энэ тээвэрлэлт өдрийн цагаар арай цөөхөн харанхуй шөнө болон үүрээр бүр олон машин явдаг болжээ. Ойролцоогоор 10 гаруй километр ингэж олон салаад шороо замаар тээвэрснээ эцэст цагаан хад юм уу гашуун сухатын бомтын орчим үндсэн зам руу нийлэх гэж бөөнөрөө дайрдаг. Ингэснээр зохиомол төгжрөл үүсч гашуун сухад хүрэх машины очир 30-аас 40 км үргэлжлэх болсон байна. Энэ урт очирт жолооч нар кабинда 3-аас 4 хоног нь хэвээ үзэгдэл болсон. Үүнтэй холбоотойгоор байгаль орчны бохирдол, архитект, хар тамхи, биеийн үнэлэлт зэрэг сөрөг үзэгдлүүд газар авсан. Мөн говийн эмзэг хөрс тахалхлагдаж түүрэн гээч зүйл нүүрлээд байгаа талаар нутгийн иргэд гомдлож байна. Одоогоос хэдхэн сарын өмнө ерөнхий сайд Эрдэнэт нүүрсний замын нөхцөл байдалтай танилцаад шийдвэрлэх үүргийг өгсөн байдаг. Энэ дагуу автомашинуудыг хоногийн нэгдсэн графикт оруулах зэрэг тодорхой алхмууд хийгдсэн ч өнөөдөр байдал эргээд маш ноцтой түвшинд иржээ. Их сурвалжуудын мэдээлж байгаагаар хууль бусаар олон салаа шорон зам үсгэн тээвэрлэж байгаа машинууд нь төрийн өмчөд Эрдэнэс 5 толгой нүүрсийг зөөдөг Винсвэ, Чалко болон орон нутгийн жижиг 5 толгой компаниудын хивэнэ. Байдал энэ хэрээр дамжруул асуудал хяналтаас гарах шинжтэй байгаагч нутгийнхан хэлж байгаа. Цаашлаад экспортын төмөр замаа барьж бомтын хүчин чадлаа нэмэгдүүлэх шаардлага бий. Монгол улсын экспортын орлогын том хувийг нүүрсний экспорт бүрдүүлдэг. Гэтэл экспортын гол гарц гашуун сухатын замын нөхцөл байдал ийм байгаа үед экспорт яаж хэвээ явагдаж, яаж орлого ашиг ирэх вэ гэдэг асуудал тунж бүрхэг байна. Өнөөдөр орон сууцнд амьдарч байгаа иргэн болгонд хамаатай нэгэн мэдээлэл хүргэе. Орон сууцнд амьдарч байгаа иргэд сар бүр төлж байгаа байрны мөнгөө бодиттой эсэхэд эргэлцдэг. Улсын их хурлын өргөдлийн байнгын хороо өнөөдөр иргэдээс ирүүлсэн өргөдлийн дагуу улс цахилгааны тоолуур төлбөр үйлчилгээний асуудлаар нээлттэй хэлэлцүүлэг хийлээ. Энэ үеэр орон сууц ашиглалтын чиглэлээр үйл ажиллагаа эрхлэгчдэд хийсэн шалгалтын дүнгэж танилцуулсан байна. Иргэдийн өргөдлийн дагуу мэргэжлийн хяналтын газраас орон сууцны ашиглалтын чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг компаниудад шалгалт хийсэн байна. Шалгалтаар ихэнх нь цахилгааны тоолуур, усны тоолуурын улсын баталгаажуулалтын хугацаа дууссан, лац тэмдэг хөндөгдсөн, гэрчлэгийг үргэлжлүүлсэн буруу заалттай, тоолуурын цагийн тавилт нь зөрүүтэй, тусгай зөвшөөрлгүй байгууллагаар суйрлуулсан, тоолуурын заалтыг буруу авсан зэрэг үйл ажиллагаанаас болж хэрэглэгчдэр цахилгааны төлбөрийг давхардуулан төлүүлсэн, баталгаагүй наривчлал муутай багаж ашиглан нөхөн төлбөр бичсэн зөрчлүүд илэрсэн байна. Төлбөр тооцоотой асуудлыг бол иргэд маш их ярьж байгаа. За энэ асуудал дээр бол хэрэглээг байхад бас цахилгааны мөнгө гардаг. За энэтэй холбоотой одоо эзэнгүй байдаг ч юм уу. Иргэдийн одоо ирж байгаа гомдлыг бол бид нэр холбогдохын төвийг дамжуулах. За мөн тоолуур стандарт хэмжсэн газрууд руу бол хийгээд хамтраад ингээд асуудлыг шийдэж явж байгаа. Тэгэхээр энэ дээр бол яг газар дээр нь хөдөө орон нутагт ялангуяа асламал одоо орон нутагт дээр энэ цахилгаан усны одоо хэрвээ тоолуур байх юм бол энэ дээр хэрэглээгүй үнэтэй зөрүүтэй их буюу бага бичигддэг гэдэг асуудал дээр мэрэгчлээ болгосон хүчин тэнд бичигдэж байгаа ажиллаж байгаа ажил үүрэг дээр хяналт тавих ийм зайлшгүй шаардлага бас гарч ирж байна. Айлд бол ямар нэгэн одоо цахилгааны ямар нэг хэмжээгээр гүйдэл явж идэм байна л. Өөрөөр хэлбэл хөргөж үжиж хүн одоо хөргөж хүн бол анзаардгүй одоо орхиол явчихдаг. Эсвэл одоо нэг гар утсаа чим цэнгэлийнхаа холбогчийг тасалгүй явчих. Тэрэнд бол тодорхой хэмжээнд маш бага хэмжээний гүйдэл явж идэг. Тэр хүн яв тэрнтэй хариуцлага хандах. Үнэхээр хол явах юм бол ялангуяа цуслангийн айлууд дээр харагддаг. 9-10 сард цуслангийн айл лагераасаа буулаа, тийм ээ. Төрөө шилжээ тэр хооронд хэрэглээ байхгүй байх юм бол тэрийг урьдчилан мэддэг бүрэн чөлөөдөх асуудал байж. Тэгэхээр энийг бас манай иргэд зөв ойлгох хэрэгтэй юм. Ус цахилгааны тоолуураас гадна орон сууцны айлуудын хэрэглээний ус үе үе тасардаг. Дараа нь зэвтэй ус ирдэг гэсэн гомдлууд ч байдаг. Хэрэглээний усны маань шугам хоолойг үл стандартын шугам хоолойгоор угсрах ажлууд бол маш их гарч байна. Үүнээсээ болоод шугам хоолойн зэвэрлэлт үүсээд айл ирэхэд зэвтэй ус гарч байна гэдэг ийм дүн шинжилгээг бол судалгаанууд хийгдсэн байж байгаа. Усны найрлагууд бол бидний Улаанбаатар хотын иргэдэд бол олон улсын стандарт гарсан л усыг өгч байгаа. Ямар нэгэн хүндрэлтэй хатуулагтай хөгжил шүлтлэг гэсэн амттай өнөртэй гэсэн юм байхгүй. Орон сууцны ашиглалт дулаан ус цахилгаанаар хангахтай холбоотой асуудлыг зохицуулж байгаа газруудын ихэнх нь уг нь тусгай зөвшөөрөл авч үйл ажиллагаа явуулж байгаа хэдий ч тэдний үйлчлэгээ асуудалтай, иргэд гомдолтой хэвээр байна.
Энэ нь эргээд айл гэрийн өдөр тутмын амьдрал, сар бүрийн эдийн засагтай холбоотой асуудал учраас улсын хурлын өргөдлийн байнгын орооноос зөвлөмж гаргаж холбогдох газруудад хүргэх нь зүйтэй гэж үзлээ. Шууд өмчлөгчтэй холбоонд тохиолдол аудит хийхээр зэрэг өнөөдөр энэ холбоо маань өөрөө хуулийн этгээд биш байгаа учраас ийм хяналт шалгалт хийх ийм боломж нь бол хязгаарлагдмал байгаа юм билээ. Тэгэхээр бид нар хуулинд өөрчлөлт оруулж энийг хуулийн этгээд болгох чиглэлд бол ажиллах ёстой. Үүн дээр бол өргөдлийн байнгын хороо ажиллаж байгаа гэдгийг хэлье. Улс сүргийн удирдах газрыг бол одоо тэр барилга байгууламж хүлээж авдаг улсын комиссд эргүүлж оруулах сандыг мөн өргөдлийн байнгын хороо энэ зөвлөмжтөө тусгана. За тусгай зөвшөөрөл олгодог манай байгууллагууд энэ тусгай зөвшөөрөл олгох шаардлага тавигдах шаардлага энэ үзүүлэлт мөн эргээд хяналт тавих энэ чиглэлтэй бол дахин одоо хариуцлагатай хандахгүй бол өнөөдөр нөхцөл байдал бол иргэдийг бухимдуулах, хохирох ийм төвшөнд ирсэн гэдгийг би та бүхнийг бол дүгнэлттэй хандаасаа гэж үзэж байна. Мөн энэ зөвлөмжийг энэ заалтыг бид зөвлөмжөндөө оруулнаа. Нээлттэй сонсголд оролцсон улсын хурлын өргөдлийн байнгын орооны гишүүдж энэ асуудлаар өөрсдийн байр суурьаа илэрхийллээ. Сууц өмчтэй холбоогоо энэ тусгай зөвлөлттэй аж ахуйн нэгжтэйгээ холбож өгвөл яасан бэ? Та нар ямар саналтай байдаг вэ гэдгийг бас эндээс энэ зөвлөмжөд цаашид судлах хийх юмд оруулах талаар бодвол яасан бэ? Зааж байгааг ч мэдэхгүй нэг хэмжлэхэл өгдөг, илүү зааж байгаа мó, дутуу зааж байгаа мó. Заримдаа бүр айл нь байхгүй байхад хүртэл зүгээр тоолуур нь эргэжил байдаг. Тоолуур гэдэг бол үндсэндээ тэр хувь хүмүүсийн өмч шүү дээ. Тэгэхдээ нөгөөх нь бол салбарлаа доош нь кабель татж байгаа юм бүгдээр ингэ нэгтгэхэд нэг юмд оруулаад тавьчихсан. Тэгээд ороо үүчин тэр муу 9-10 цагийн үуч юм автоматн тэр нь унлаа гэж бодоход нөгөөх нь байхгүй. Цахилгаангүй суугаал байна. Нөгөөх нь хайж ингэ олж ирэхгүй тэгээд тэр шинжэнгөө цахилгаан тасраа гэсэн үг. Нэгдгсэн юм шиг байна. Хулгай хийхгүй гэсэн юм шиг байна уг нь. Гэхдээ энэ арай дэндүү бүдүүлэг замбраагүй юм болоод байгаа. Хөрч айл маань мөнгө төлөх байдаг, нөгөө айл нь мөнгө төлөд байдаг. Тэрнээс болоод бүхэн хурвсан ингээл бүхэн нөгөө орон суусан дулаан өгөх ч юм уус өгч чаддгүй байдал хүрдэг. Энийг тус нь дашигтай байна уу одоо энэ тийм хөрш энэ хятад бол тийм байд юм байна. Дашигтай айл болгоноор ингээл яг айл болгоноос ч үүд хаачдаг, зогсооддаг. Ийм байвал их маргаан баг гардуу болов гэж боддог. Ингээд иргэдээс ирүүлсэн өргөдлийн дагуу ус цахилгааны тоолуур төлбөр үйлчилгээний чанарын асуудлаар хийсэн нээлттэй хилцүүлгээс гарсан санал дүгнэлтээр үндэслэн улсын хурлын өргөдлийн байнгын орооноос тодорхой зөвлөмж гаргаж холбогдох газруудад хүргүүлэхээр боллоо. Царцаа ногоо онгоц Монголд иргэн ирлээ. Өнгөрсөн нийгмийн үед сум хооронд нисч хөдөөгийнхний хөл залгуулдаг байсан аан 24 онгоцын удаа манай улсын хөдөө аж ахуй ой хэрийн төмөр унтраах аялал жуулчлалын бүс нутагт нислэг үйлдэхээр ирж байна. Монголын нисгэмжний одоо салбарын оргил үед Монгол орнд нислэг байсан царцаа ногоо онгоцыг Монголын нисгэмжний салбарын их орондоо эргүүлэн авчирж байна. За Оросын албаны улсаас TBC, MS хоёр агаарын хөлгийг одоо шинжилгээ авчирч дөнгөж одоо шингэсэн олон улсын нисгүүдэд газардаж байна. За 1970 оны ихэнх үеэс 1990 оны ихэнх үе хүртэл аан 2 онгоцыг өргөн ашиглаж байсан. За харин зах зээлийн нийгэм шилжснээр аан 2 онгоцыг хэрэглэхээ болсон юм а. За өмнө манай улс тус онгоцыг сумдад нислэг хийх, хөдөө аж ахуй, хортон шавьд устгах гэд маш өргөн ашигладаг байлаа. За одоогийн онгоцыг ч гэсэн онцгой байдлаар сумдад нислэг хийх зэрэг ашиглах юм. За зардлын хувьд одоогийн бидний ашигладаг нислэг тэрэгнээс 4 дахин бага зардалтай байна. Маш өргөн зорилтоор ашиглаж байсан. Асар их үүрэг гүйцэтгсэн. За түүх үүргээ гарамгаа байгуулад 1991 оноос зогссон байсан юм а. За бид нар бол сүүлийн 20 жил Монгол орны нөхцөл зогсох жижиг хөнгөн агаарын хөлийг эрэл хайл тууштай хийсний эцэст саяхан Оросын улбаны улсын Новосибирск дэх нисгийн эрдэм шинжилгээний хүрээлэн Сибинад зохион бүтээсэн энэ шинжилсэн загварын ТВ-с 2-өөс агаарын хөлгийг Монгол улсдаа оруулж ирэх, улмаар Монгол улсад энийг үйлдвэрлэх, зах зээлд нэвлүүлэх, тэгээ олон зорилтоор ажиллах тийм зориг тавь ажиллаж байна. За энэ ажил бол Монгол улсын засгийн газрын 2016-аас 2020 оны үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрт бас тусгагдсан. За төлөвлөгөөтэй ийм ажил байгаа. За энэ онгоцыг бол манад ингэж дотоодоо үйлдвэрлэх тийм дотоод нөөц болцоо бол Монгол байна. Зам тээврийн алслагдсан хүрхэд бэрх тэр холын сумдын жижигхэн ууланд байдаг өндөр уулын бүс оршдог. За тэр сумдад бууж хөөрөхт ямар төггүй байх юм бол бид нар дотоодоо энийг олноор нь шинжилэн үйлдвэрлэх
тэр одоо алхамдаа шилжиж байна. За энэ ажлыг хэрэгжүүлэхэд бол манай зам тээврийн хөгжлийн яам одоо засгийн газар, за манай иргэн нисэх хэргийн газар, МИАТ-ийн одоо мэргэжлийн улсууд бол маш их одоо дэмжиж байгаа. Энэ одоо сайхан ажил. За тус онгоцыг Оросын холбооны улсын Новосибирск хотоос авчирсан байна. За энэ онгоцыг авчрахын тулд засгийн газраас онцгой анхаарч, за иргэний нисхийн газрын мэргэжилтнүүд дэмжлэг үзүүлжээ. За мөн Монгол Оросын парламентын бүлэгч ихээхэн үүрэг гүйцэтгэжээ. Тэгээ ялангуяа манайх шиг ийм солигдмол салхитай ийм хатуу ширүүн цаг агаартай газарт бол хамгийн их тохиромжтой. Өмнө нь бол бас манай ихэнх сумдад энэ онгоц буудаг байсан. Тэгээ энэ онгоцны одоо ашиглалтыг улам сайжруулсан байгаа. Энэ онгоц яадаг вэ гэхээр өмнө нь бол нэг 650 км мотортой байсан. Одоо бол энэ моторын хэмжээ 140 км болсон. За өмнө нь 1100 км буулга нисдэг байсан. Одоо бол 1400 км буулга нисэж байна. 900-ийн банкаар. Тэгэхээр энэ бол манайд одоо нэг 60 гаруй онгоц байсан. Одоо ашиглалтанд оруулж болохоор 20 онгоц бай. Энэ онгоцыг манай иргэн нисхийн ерхий газар өөрсдөө засаад сэлбээд ингээд явуулах юм бол маш хямд өртгөөр улс ардын аж ахуй жижиг оврын онгоц ашиглаж болцоотой. За хуучин ашиглаж явсан Аан 2 цаг үрийн 80 гаруй онгоц одоогоор манай улсад байна. За өнөөдөр авчирсан шинжлэхсэн Аан 2 онгоцоор орон нутаг болон за ашиглах маршруттай туршилтын нислэг хийгээд амжилттай болвол за өөрсдөдөө байгаа Аан 2 онгоцыг дотооддоо хүчин чадлыг нэмэгдүүлэн цаашид ашиглах юм аа. За хүсгэл талаар живсэн иргэдийн амь насыг аврахаар 20 сардгийн нуруунд дээгүүр нисж жолоодож явсан онгоцны хөдөлгүүр нь агаарт унтарч хөдөө ослын буулт амжилттай хийж олон хүний амь насыг аварсан Ахмад нисгэгч Батчулуунтай үзэгч таныг уулзуулъя. Агаарт 30 жил ажиллахдаа 3.9 сая км замыг тулсан нь нисэх хүчний салбарт ховрхон амжилт юм а. За энэ хүнийг Батчулуун гэдэг Ховд аймгийн Зэрэг сумын явуул. Монголын иргэний агаарын тээврийн түүхийг бичлэлсэн Ахмад нисгчийн нэг юм аа. За Батчулууга агаарт 3.9 сая гаруй километр замыг тулсан 21 мянган гаруй цагийг ослоаваргүй ниссэн нэгэ. За үүгээр бол аль хэзээний гавьяат нисгчийн болцол хангасан. За гэвч угийн даруй төлөв зантай тэрээр гавьяа шагналын араас хөөцөлдсөнгүй. За 1970-80-ад оны үед манай улсад авц замын сүлжээ сайжраагүй байхад за манай улсын сум бүрт царцаа ногоон буюу Аан 2 онгоц нисдэг байлаа. За үүрийн гэгээс үдшийн бүрийн хүртэл цэнхэр тэнгэрт тосол авааргүй нисэх хүндтэй үргийг Батчулуун нисгэгч 1.60-ны тал хугацаанд биелүүлсэн хүн юм аа. За агаарт нисж яваад хөдөлгүүр нь гинт унтарч ослын буулт хийсэн. Хөвсгөл далайд машинтай живсэн иргэдийн амь насыг аврахын тулд 20 сарлгийн нуруунд дээгүүр харуу бүрийтэй уралдан нисж явсан гээд иргэний агаарын тээврийн олон төвхийг өгүүлэх хүн юм аа. Одоо яг тоосон жил бол ерөөсө 27 жил гаруй нисчихжээ. Агаарт ниссэн байна. Яг цэвэрээс буулгуугаар ниссэн. Одоо тасгарлгүй явсан байна. Ерөөсөө. Тэгэл буудлын дарга үргэлжлүүлээ. Буудлын дарга 10 хэдэн жил ээж гисэндээ. Тэгэл Аан 2-ыг тавьчихвал яг нь тэр үед бас удирдгууд бол намайг бас өөр онгоц том онгоцоос шилжиж ирэхгүй та гэсэн. Гүй би одоо нас юм болсон нас тэгвэл би одоо 90 Аан 2-т насаараа энд дассан сайхан онгоцоор би үгүй гэхгүй. Залуу насандаа ирээгүй юм чи одоо ирэхгүй би гэсэн. Тэгвэл та одоо буудлаа удирдаад буудлын дарга хийдэ та гэд танд ийм хариуцлага ногдуулж өгье гэсэн. Би ч өөрөө басан санал. Ерөөсөө би ерөөсөө буудлаа аваад явъя да удирдлага хийгээд явъя одоо нэгэнт олон жил ашиг. Тэгээд буудлагыг арангаа нисэх буудлыг 10 хэдэн жил тэтгэврт гартлаа нэлээд сайхан одоо удирдаад гарсан да одоо сайхан нэр байна энэ. Одоо ёстой асуулт бэлэн байгаа юм байна л те. Бүхнүүд нь За Батчулууга агаарын тээврийн салбарт 30 гаруй жил ажиллахдаа олон сайн шав бэлтгэн агаарын хөлгийн эзэн болгожээ. Түүний бэлтгэн гаргасан шав нараас нь гавьяат нисгэгч хүртэл төрсөн байна. За Аан 2 онгоц орон нутагт нисдэг байсан тэр үеийг Монгол улсын иргэний нисгийн үеийн хөгжлийн гол үе гэдгээ. За нисэх хүчний салбарын гол төвхийг бичлэлж явсан тэрээр хамгийн сүүлчийн нислэгээ хийж онгоцоо зогсоолдоо тавиад алхахад түүнд хамгийн хэцүү байжээ. За хэдэн жилийн дараа Аан 2 даас та яг 17-8 жил болчих 18 жил болчих 17-8 жил болчихтой баг энэ Аан 2 дээр. Ерөөсөө нисгч хүн чадаа тэр онгоц нисч хойш одоо ерөөсөө нэг болчихсон байдаг байх. Олон жил барьцсан. Үнэр кабин дотор орох тэр онгоцны үнэр гэдэг чинь хачин сайхан үнэртэй ерөөсөө онгоцны дунд жигнэл ерөөсөө маш гоё л онгоц гэдэг чинь. Тэгэл тэнд тэр онгоцноос одоо хамгийн сүүлж одоо нэг осны одоо тэгээд Аан 2-оос нэг осны зодог тайл гэдэг шиг л одоо ацарж
онгоцны Улаанбаатарт асарж ядаад тэр харагч байгаа нь 2 удаа тэнд асарж анх тавьсан. Тавихтаа одоо онгоц асар тавьчихээд хамгийн сүүлд ихэд эвгүй байлээ те. Сэтгэл жоохон тусалж байна. Хадаг авч гарсан байсан гэрээс нэг хадаг авч сэнсэнд уяад айдсан авсан хамгийн сүүлд. Тэгээд одоо онгоцоо тавиад явсан та. Тэр үед намайг харж ирсэн техник мехнүүд бүгд ирээсэй. Нүдэнд технологистай байсан. За залуу халуунасаа эх орныхоо хөгжил дэвшил тэр дундаа нисэх хүчний салбарын хөгжлийн төлөө хоёргүй сэтгэлээ зориулсан түүний хөдөлмөрийг Монголын төр удахгүй үнэлэх үзье. Монгол улсад эмчлэгдэх боломжгүй зүрх судас мэдрэлийн 39 төрлийн өвчин байдаг. Үүнээс зүрх судасны нэг мэдрэлийн чиглэлийн 2 өвчлөлийг Монголын эмчнэр 100% эх орондоо эмчлэх боломж бүрджээ. Улсын төв 3 дугаар эмнэлэх тоног төхөөрөмжийн шинжилэлт хийсний үр дүнд Монголд өмнө нь эмчлэх боломжгүй тооцогдож, гадаадад өндөр зардлаар хийгддэг байсан 3 өвчнийг эмчилдэг боллоо. Улсын 3 дугаар төв эмнэлэг сүүлийн жилүүдэд за зүрх судас мэдрэлийн мэс заслын чиглэлээр 10 гаруй шинэ арга технологиг шинээр нэвтрүүлээд байна. За ингэснээр зүрх судас мэдрэлийн мэс заслын чиглэлээр гадны улс оронд очиж эмчилгээ хийлгэх шаардлагатай урсгалыг багасгаж эх орондоо эмчилгээ үзүүлж эхэлжээ. Зүрхний хэм алдагдлын аблац гэх эмчилгээг Монголд анх удаа нутагшуулж, за энэ төрлийн өвчлөлтөд 60 гаруй хүнд тусламж үйлчилгээ хүргээд байна. За энэ мэс заслын зардал нь гадаадд дунджаар 20-40 мянган долларын өртөгтэй байдаг бол энэ төрлийн эмчилгээг эх орондоо 7-8 сая төгрөгийг иргэн төлж эмчлүүлэх боломж бүрджээ. Мөн тархины судсан доторх мэс заслын тусламжийн олон аргыг нэвтрүүлээд байна. За энэ төрлийн мэс заслыг иргэд гадаад улс оронд 100 мянган Америк доллараар хийлэгдэг. За харин улсын 3 дугаар төв эмнэлэг эх орондоо энэ төрлийн мэс заслыг 10-аас 20 сая орчим төгрөгөөр хийдэг болжээ. За манай улсад эмчлэгдэх боломжгүй 39 төрлийн өвчний жагсаалт байдаг. За үүнээс зүрх судасны мэс заслын нэг, мэдрэлийн чиглэлийн 2 төрлийн өвчлөлийг энэ жагсаалтаас хасуулахыг за эрүүл мэндийн яамд хүргүүлжээ. За өнөөдөр эрүүл мэндийн яамны төрийн нарийн бичгийн дарга очирот улсын 3 дугаар эмнэлгийн тусламж үйлчилгээ зүрх судас мэдрэлийн харуултын дараах тасгийн үйл ажиллагаатай танилцлаа. Одоо энэ төв маань бол улс орны хэмжээнд үйлчилж байгаа ийм төв. Тэгэхээр бол энэ ч тархины харуулт зүрхний шигдээс өвчнийг бол 24 цагийн дотортой бол заавалжгүй одоо энэ төв дээр ирж эмчлүүлэх юм бол аль хэр богино хугацаанд ирж чадна тэр эмчилгээний үр дүн бол сайжирдаг байна гэдгийг бол харуулж байгаа. Хэдийгээр биднээс гадаад явж байгаа улсад гадаад явуулах эмчлэх тийм ээ илүү хөргөл зардлага гарахаас нь өрсөн сэргийлж чадж байгаа ч гэсэн дотооддоо биднээс энэ хийж байгаа энэ эмчнэр энэ эрүүл мэндийн байгууллагын хамт олныг дэмжиж өгөх хэрэгтэй. Улстай ганцхан зүрх судас мэдрэлийн мэс заслын чиглэлээр дагнан за 21 аймаг 9 дүүрэгт хүрч үйлчилдэг. Улсын 3 дугаар төв эмнэлгийн харуултын тасгийн үйл ажиллагаа тоног төхөөрөмж олон улсын жишг стандартад нийцжээ. За өнөөдөр энэ тасагт 20 гаруй хүн хэвтэн эмчилүүлж байна. За сүүлийн жилүүдэд харуулт залуужиж байгааг хэллээ. За мөн арх тамхины зохисгүй хэрэглэнээс үүдэн харуулт залуужих шалтгаан болж байгаа гэдгийг харуултын тасгийн эмч ярьж байна. За мөн харуулт өгсөн даруйд цаг алдалгүй тус эмнэлэгт ирснээр за харуултыг бүрэн эмчилж байгаа гэдгийг тасгийн эмч онцоллоо. Сүүлийн одоо 3 жил бид нэр тийм ээ дөнгөж харавсан эхний 3 цаг дотор харавсан тархины сусамсрах харуултанд бүлээн айлуулах эмчилгээ гэдэг эмчилгээ хийгдээд одоо 3 жилийн нүр үзэж байгаа. Өчигдөр гэхэд одоо 55 настай эрэгтэй тийм ээ Улаанбаатарын хараа эрэгтэй дөнгөж өдрийн 3 цаг 30 минутанд харуултын шинж тэмдэг өгөөд манай эмнэлэгт 4:20-д орж ирсэн. За тэгээ ерөнхийдөө бид нар энэ өвчтнийгээ үзээд бүлээн айлуулах эмчилгээ хийх тохиолдол байна гэдэг эхний 3 цаг 20 минутанд боёо шинж тэмдэгнээс хойш 3 цаг 20 минутанд бүлээн айлуулах эмчилгээгээ хийгдээд амжилттай болсон. Эрүүл мэндийн яамны төрийн нарийн бичгийн дарга очир бат за тус эмнэлэгт ажиллаж улсын хэмжээнд үзүүлж буй өндөр өртөгтэй зүрх мэдрэлийн 15 чиглэлийн үйл ажиллагаатай танилцж за зүрх судас мэдрэлийн мэс заслын тасгийн за засварын ажил шаардлагатай 170 гаруй сая төгрөгийг шийдлээ. Цаг хөтөлбөр өнөөдөр өнөсөн зарим үйл явдлын мэдээллийг товчоор хүргэж байна. Дэлхийн зүүн төвийн үзэл баримталтай 130 улс төрийн намыг игнэндээ нэгтгэсэн дэвшилтэт холбоо Прогресс Альянс нэгдлэн за социал-демократ буюу нийгмийн ардчилсан үзлийг түгээн дэлгэрүүлэх зорилготой байгууллага юм а. За энэ байгууллагын ээлжит 4-р хурал энэ сарын 25-26-ны өдрүүдэд Улаанбаатар хотноо зохион байгуулагдах гэж байна. Энэ хурал дэлхийн 35 орны 70 гаруй төлөөлөгчид оролцсон. 4-р хурлаад нийгмийн доктортой байдал, шударга ёс, хүний эрх, эрх чөлөө зэрэг дэлхийн хэмжээнд тулгамдж байгаа олон сорилт бэрхшээлүүдэд гарц шийдэл олох за харилцан туршлах солилцоо
оролцох өргөн хэмжээний хилцүүлэг өргөнүүлэх юм а. Чөлөө, шударгаас, эв санааны нэгдэл. Энэ дэвшилтэт холбооны анх дугаар хурал бүгд найрамдах Итали улсын нийслэл Ром хотод анх 2012 оны 12 дугаар сард зохион байгуулагдсан. Улаанбаатар хотноо зохион байгуулагдж байгаа энэ хурал бол 4-р баг хурал. 90 гаруй жилийн түүхтэй Монгол Ардын нам бол дэлхийн социал-демократ үзэл баримталтай намуудын Аз дахь томоохон төлөөлөлд ордог Аз Европын 4-р баг хурлыг зохион байгуулагчаар ажиллаж байна. Дэвшилтэт холбооны гүйцэтгэх хорооны зохион байгуулагч Константин өнөөдөр ээлжид 4-р их хуралтай холбоотой мэдээлэл хийсэн. За мэдээлэлдээ тэрээр 96 жилийн түүхтэй Монгол Ардын нам Монгол төдийгүй олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн улс төрийн нам гэдгийг онцоллоо. За мөн дэвшилтэт холбооны ээлжид баг хурлаар хоёр үндсэн сэдвээр хэлэлцэн. За дэлхийд дахин даяаршиж байгаа энэ цаг үед нийгмийн ийм нэгдлийг хэрхэн хамгаалах, хүн төрөлхтний ийм нэгдлийг хангах зэрэг асуудлаар хэлэлцэхээр төлөвлөжээ. Монгол Ардын намын засгийн эрхийг хүлээж авсан энэ үеийг нэлээд хүнд үеийг өмнөх засгийн газраас хүлээж авсан эдийн засгийн байдал бол хуулийн амаргүй байна. Тэгвэл энэ хүнд үеийг даван туулахад энэ хүнд үе байгаа ч гэсэн Монгол Ардын намд итгэж байгаа тэр итгэл хүлээлгэж байгаа тэр хүлээж байгаа хүлээлт бол асар өндөр байна гэдгийг энэ прогрессив альянсын хотод Монгол улсад гадаадын ийм олон тооны зочид төлөөлөгчид ирж байгааг нь харуулж байна. 4-р баг хурал манай улсаас улсын их хурлын гишүүн Замдан Шатар болон Цогтбаатар нар илтгэл тавьж хилцүүлнэ. Түүнчлэн дэвшилтэт холбооны удирдлага зөвлөлд Монгол улсыг төлөөлж улсын их хурлын гишүүн оюун эрдэнэ сонгогдсон ажиллаж байна. Хуралдаанд дэлхийн өнцөг болон бүрийн прогрессив үзэл баримтлал бүхий улс төрийн томоохон төлөөлөгчид оролцож нийгэм эдийн засгийн тэгш байдал за шударга ёсыг бий болгоход баг хурал чиглэлтэн гэдгийг онцоллоо. Замын хөдөлгөөний ачааллыг бууруулах, гэр хорооллын хөгжлийг нэмэгдүүлэх ажлын хүрээнд орц гарц нээх, гэр хорооллын гудамжинд авт зам тавьж, хөрсний бохирдол тоосчлтыг арилгаж, иргэдийн эрүүл аюулгүй орчинд амьдрах нөхцөл болцоог хангах ажлыг тестаратаагаар авч хэрэгжүүлж байна. Энэ хүрээнд Чингэлтэй дүүргийн 10, 11, 12 дугаар хорооны нутаг дэвсгэрийн 3998 м квадрат талбайг хамарсан 0.5 км авт замыг ашиглалтанд оруулж байна. Тус ажлын хүрээнд 0.4 км асфальтын зам, 0.1 км байгалийн чулуун зам, 560 м-ийн урттай бетонын явган үний замыг 19 ширхэг гэрэлтүүлгийн хамт хийж гүйцэтгэсэн байна. Зам тавилгатай холбоотой 13 үрхэл өөр эзэмшлийн хашааг татаж ажил тусцаа үзүүлсэн байна. Өнгөрсөн жилүүдэд гэр хорооллын гудамж талбайг хатуу учиртай болгох ажлыг эхлүүлж 13 байршилт 4.5 км авто замыг дүүргийн хөрөнгөөр хийж гүйцэтгэн ашиглалтанд оруулсан байна. Бас авто замын хөдөлгөөний төвлөрлийг бууруулах, зам оршин суугчдын агаар хөрсний бохирдлыг бууруулахад чиглэсэн ийм замуудыг бол бас дүүрэг орон нутгийнхаа урсгал төсвийн хөрөнгөөр хийж эхэлж байгаа. Тэгээ энэний нэг эхэл болгож, инжилийн ажлыг эхэл болгож 0.5 км зам бол уруу хэсэгтэй байгалийн чулуугаар за ердийн хэсэгтэй бол асфальтаар ингэж хийсэн байгаа. Энийг бол дүүргийн тогтцоолгын компани, за соёлын дээрийн компаниуд бас гүйцэтгэж гэрэлтүүлэхтэйгээр хийж өөрөөр хийж явган замтаар хийсэн байгаа. Зам тавихад бол хүн бүрийн тусалцаа хэрэгтэй гэж бодож би манайх бол нэг 50 см татцаа татаж өгсөн. Тэгээ энэ замтай сайхан ийм замтай болсон гэдэг чинь зам дагаж хөгжил гэж ер нь бидний амьдралд бол үнэхээр сайхан байна. Тэгээ энэ зам тавьж өгсөн дүүргийнхээ дарга нарт болон энэ замыг тавьж өгсөн замынхан давх баярлалаа. За Чингэлтэй дүүргийн зүгээс эх жилүүдэд энэхүү ажлыг үргэлжлүүлэн гэр хорооллын бүх хороодын байр сургууль цэцэрлэг рүү хатуу училттай замаар холбох, за иргэд ихээр зорчдог томоохон гудамжуудыг хатуу училттай гэрэлтүүлэхтэй замтай болгож хотын төвийн авто замын ачааллыг бууруулах, гэр хорооллолдоо хөдөлгөөний зөв зохион байгуулалттай авто замын сүлжээ бий болох зорилт тавин ажлаа эхлүүлээд байгаа юм байна. Сонгон хайрхан дүүрэг 300 гаруй мянган хүн амтай за нийслэлийн томоохон дүүргүүдийн нэг. Энэ дүүрэгт өнөөдөр хөгжлийн бэрхшээлтэй ял эдэлж байгаад суллагдсан зэрэг хөдөлмөр эрхлэхэд бэрхшээлтэй 8000 гаруй иргэд амьдардаг. Эдгээр иргэд халамжаас халамжийн хооронд за амьдралаа залгуулдаг. Тиймээс дүүргийн зүгээс эдгээр зорилттой бүлгийн иргэдийг ажилдаа орлоготой болгох төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж эхлэв байна. Энэ ажлын хүрээнд өнөөдөр сонгон хайрхан дүүргийн 32 тойргийн нутаг дэвсгэрт үйл ажиллагаа явуулдаг. Томоохон үйлдвэр аж ахуй нэгж ажил олгогчдыг хамруулсан зөвлөгөөн зохион байгуулагдлаа. За нийтдээ 70 гаруй ажил
ажил олгогчид зөвлөгөөнд оролцож, зорилттой бүлгийн иргэдийг ажлын байраар хангахад чиглэсэн төрөөс үзүүлэх дэмжлэг туслалцаа. За эдгээр иргэдийг ажилд хамруулахад тулгардаг хүндрэл бэрхшээл зэрэг тулгамдсан олон асуудлаар чуулсан юм а. Зорилттой бүлгийн нэг иргэнийг ажлын байртаа болгосноор за ажил олгогчдод хөдөлмөрийн хөсний доод хэмжээг 2 нугалсантай тэнцэх урамшуулыг төрөөс олгож эхлэв байна. За юуны түрүүнд бол зорилттой бүлгийн иргэдийг ажлын байраар хангасан ажил олгогчдод бид нэр одоо тухайн үдэн 12 сарын дараа гэсэн. Одоо өөрөөр хэлбэл та 16 хонд одоо хөдөлмөр эрхлэлтийг дэмжих тухай хууль заасны дагуу зорилттой бүлгийн иргэнийг ажлын байраар хангаад за жилийн дараа манай хилдэст хүсэлтээ гаргаад ингээд гэрээгээ дүгнүүлнэ. Өөрөөр хэлбэл тухайн иргэн 12 сарынхаа хугацаанд доктортой ажлын байраар хангагдаж чадсан байвал одоо бид нар тухайн зорилттой бүлгийн иргэнийхээ ангиллаас хамаарат 12 сар хүртэлх одоо цалингийн хэмжээг нь одоо нөхөж буцааж олгох гэх мэтчлэн ажил олгогч байгууллагуудад санхүүгийн дэмжлэг үзүүлж байна. Хөдөлмөрлөлтийн хэд хэдэн хөтөлбөрүүд баталсан. Тэдний хөтөлбөрөд холбогдох мөнгийн яа сонгон харин дүрхт болсон байж байгаа. Тэгэхээр яг сонгон бол ажил олгогчдыг бид нэр хэд хэдэн одоо тэр хөтөлбөр дотор хамрагдж байгаа ганц хоёр тодорхой хэмжээний арга хэмжээнд манай энэ хүмүүсийг одоо аваач. Энэ хүмүүсийг одоо хэдийгээр ажил муутай, ур чадвар муутай, ажлын сахилгат муутай, багаар ажиллах чадвар муутай гэж ажил олгогчийн голдог шүү дээ. Энэ юмнуудын оронд нь энэ манай энэ хүмүүсийг аваач. Тэгвэл бид нэр тодорхой хэмжээний санхүүжилтийн дэмжлэг үзүүлъя л гэдэг ийм юмыг ярьж байгаа юм л да. Ажил олгогчдын зөвлөгөөнд улсын их хурлын гишүүн Сумын Азар оролцож, за өнөөдөр сонгон харахын дүрхт үйл ажиллагаа явуулж байгаа ажил олгогчдод тулгамдж байгаа асуудлаар саналуудлыг хуваалцлаа. За түүнчлэн төрөөс ажил олгогчдод дэмжлэг үзүүлэлээ гэхэд за эргээд ажил олгогчдод эдгээр зорилттой бүлгийн гэлтгүү за сургуулаа дөнгөж төгсөж байгаа залуу боловсрогчин үйлдвэрийн дадлага туршлага олгож, ажлын байраар хангахад хамтарч ажиллахыг уриалсан юм а. Тэгээд залуучуудаа бид нар бизнес эрхлэх боломжийн 90-ад оны их үе шиг нэлээд сайн тийм өргөн хүрээгээд боломжийг тавьж өгөх хэрэгтэй гэж. Эдийн засгийн хүндрэлээс гарсны дараагаар бид нар гарааны одоо энэ аж ахуй нэгжүүдийг гараан дээрээс нь гарах гэж байгаа энэ одоо компаниуд аж ахуй нэгжүүдийг бүх төрлийн одоо дэмжлэгээр үйл ажиллагааг бүрэн дэмжих хэрэгтэй. Зорилттой бүлгийн ажил хөдөлмөрөөр эрхлэхэд хүндрэлтэй иргэдийг ажилдаа орлоготой болгох төсөл хөтөлбөр сонгон хайрхан дүрэгт 2 жилийн хугацаанд хэрэгжинэ. Халамжаас хөдөлмөр эрхлэлт рүү гэсэн урайндар сонгон хайрхан дүрэг иргэд рүүгээ чиглэсэн олон ажлыг хийхээр төлөвлөд байна. За төрөөс ажил олгогч жижиг дунд бизнес эрхлэгчдэд үзүүлж байгаа урамшуул дэмжлэг цаг үеэ олсон гэдгийг ажил олгогчид зөвлөгөөний үеэр хэлжүүлээ. За ингэснээр хөдөлмөр эрхлэлтэд нэмэгдэх ажлын байр амьдралын баталгаа олж сонгон хайрхан дүргийн эдгээр иргэд ажилдаа орлоготой болох нөхцөл боломж амьдрал дээр хэрэгжиж эхэлнэ гэдгийг зөвлөгөөнд оролцогчид онцолжууллаа. ТV5 телевизийн уран бүтээлчид болгон удирдлагууд Тайваны DI телевизэд зочлоо. Хамтын ажиллагаагаа өргөжүүлэхээс эхлээд уран бүтээлийн талаар яриа өрнүүлсэн байна. Улс орон бүрийн телевизүүд өөрсдийн гэсэн хандлага зорилготой байдаг. Тэгвэл DI телевиз нь бүхэл дэлхийг хамарсан хүмүүнлэгийн үйл ажиллагаа явуулдаг гэдгээрээ алдартай юм. DI телевизийн агуу хараар бүхнийг даван туулах үндэстэн хэмээн тунхаг илэрхийлдэг. Гайтигаас эхлээд Тайванд усан томоохон газар хөдлөлт Японы цунами гээд дэлхийн аль ч хэсэгт зовлон тохиолдоход за тэнд хүрдэг байна. Гэхдээ болсон үйл явдлыг зүгээр мэдээлээд өнгөрөх биш, тэдэнд туслах томоохон хөдөлгөөн өрнүүлдгээрээ алдартай юм а. Учир нь энэ телевиз Тайваны бурхан шашны том төлөөлөгч хүмүүнлэгийн үүсдэн Чэнг Юнгийн ихлүүлсэн сангийн нэгэн хэсэг болдог байна. За тэдний үйл ажиллагаа улам бүр тэлж байгааг телевизийн захирал хэллээ. Ядарч зүдэрсэн хүмүүс туслахад Тайваны томоохон аж ахуй нэгжүүд болон хүмүүнлэгийн байгууллагууд нэгддэг болжээ. За олон улсын байгууллагууд ч DI телевизийн урайлгад нэгдэх болсон байна. Ер нь бол манай хийж байгаа бүх одоо нэвтрүүлэг жишээ нь манай мэдээ гэхэд бол ерөнхийдөө тийм сенсацлсан мэдээ гэхээсээ илүү болсон одоо мэдээллийг үнэн бодит байдлыг одоо харуулж энэ яагаад ийм одоо хүч шалтгаанд хүрсэн энийг одоо яаж шийдвэрлэх вэ гэдэг тал дээр одоо нэг тийм одоо бүтээлч тийм одоо нэвтрүүлэг мэдээллийг бол хийдэг. Түүнээс гадна манай одоо хийдэг бусад нэвтрүүлэг кинонууд маань дандаа бодит амьдрал бодит түүхээс сэдвлэж хийдэг учраас ерөнхийдөө тэгэж одоо бусад одоо entertainment нэвтрүүлгийг бодох юм бол одоо хүнд одоо хүрэхтэй ярих юм байдаг. Тэр ч үүднээсээ бас Тайваны одоо үзэгчид одоо Тайваны одоо нийгмийн одоо бүх давхаргынх нь одоо төлөөллүүд одоо манайхыг одоо хүлээн зөвшөөрдөг. Энэ ч үүднээсээ бас хүрээлэл тэлж одоо олон хүнд хүрч энэ маш олон хүнд одоо нөлөөлөл үзүүлдэг болов. 做新闻、做戏剧的方式，其实在台湾来讲，
TV5 телевиз нь Монгол улсаа хөгжүүлийн урайтай, за хөгжил сайн сайхны төлөө дугардаг нь даа аятай төстэй байгааг телевизийн удирдлагууд хэллээ. Цаашдаа хамтын ажиллагаагаа өргөжүүлж зарим уран бүтээлд хамтран ажиллах саналыгч телевизийн удирдлагууд илэрхийлсэн. За даа ая телевиз нь 1995 онд байгуулагдсан. За үндсэн болон entertainment мэдээний гэсэн 3 сугаас бүрддэг байна. Бүгд найрамдах хятад ард улсаас бэлтгэсэн мэдээллээр хөтөлбөр үргэлжилж байна. Эрт цагийн цайны замыг сэргээ хөгжүүлэхээр зорилттой байдаг бүгд найрамдах хятад ард улсын санаачлагад Монгол улс нэгдэж хамтдаа хөгжих боломжууд гарч ирсээр байна. Энэ удаад бүгд найрамдах хятад ард улсын Шанши мужийн Жинжүү хотно цайны зам дагуу хотуудын хөгжил хотын дарга нарын ээлж 5 дугаар чуулган болжээ. Чуулганд манай улсаас Монголын их тайван найрамдлын байгууллагаар ахлуулсан аймагуудын засаг дарга нар эрдэмтэн судлаачид оролцсон байна. За эрт үеийн цайны замыг шинэ зуунд сэргээ хөгжүүлэх талаар бүгд найрамдах хятад улсын дарга Си Цзиньпин 2013 онд дэвшүүлэн зорилт тавьснаас эхлэн тус улсын зүгээс нэлээдгүй ач холбогдлогч цайны зам дамжин өнгөрч байсан Монгол, Хятад, Орос 3 улсын хамтын ажиллагааг зөвхөн засгийн газар хоорондын төвшөнд бус ард иргэд болон иргэдийн төлөөллийн байгууллагыг хамруулан өрнүүлж ихсэн нь за энэхүү цайны зам олон улсын хурлын чуулганууд юм а. За тэгвэл цайны зам дагуу хотуудын засаг дарга нарын 5 дугаар чуулган бүгд найрамдах хятад ард улсын Шанши мужийн Жинжүү хотод зохион байгуулагдлаа. За энэ чуулганаас гарсан хамгийн том амжилтаар за төмөн газрын цайны зам Хятад, Монгол, Орос 3 улсын хамтын ажиллагааны байгууллага байгуулагдсан явдлыг нэрлэж болохоор байна. За хамтын ажиллагааны тус улсын байгууллага энэ жилийн дараагаар за Монголын их тайван найрамдлын байгууллагын ерөнхийлөгч Загдчив сонгогдлоо. Уран орон ингэж нэгдэж хамтын ажиллагааны байгууллагыг байгуулж ирсэнгүү энэ замынхаа дагуу бид бүхэн эдийн засгийн хөгжлийг бий болгох хөгжлийн бүсийг байгуулахыг зорж байгаа. Бид бол хамтдаа зөрчилдөж, хамтдаа зүтгэж, хамтдаа бүтээж, хамтдаа хуваалцаа гэсэн Хятад болон Оросын холбооны улсын нэг улс нэг зам энэ арга хэмжээний хүрээнд бас хамрагдаж байгаа. За нөгөөдгөр энэ ирээдүйд энэ өөрөө асар хүчтэй тийм олон улсын байгууллага болж манай энэ бүс нутгуудын дагуу эдийн засгийн хөгжлийн олд амжилтыг дэлхийн хүндрэлтэн бас усан мөрөөддөг хэмжээнд хүртэл ажиллах тийм бүтээн байгуулалт хийх зорилгыг тавьж байгаа. За цайны зам болон хотуудын хамтын ажиллагаа хотын дарга нарын чуулганыг бүгд найрамдах хятад улсын соёлыг дэлгэрүүлэх нийгэмлэг гардан зохион байгуулдаг бол за Монголын хотуудын дарга нарыг Монголын их тайван найрамдлын байгууллага зохион байгуулан зуучлан оролцуулдаг. За энэ удаад манай Архангай, Баян Үлгий, Говьлтай, Дархан уул, Дорногов, Завхан аймгийн засаг дарга нар болон за энэ чиглэлийн судлаачид, эрдэмтэд 5 дахь удаагийн чуулга уулзалтанд оролцсон. За бүгд найрамдах хятад улсын зүгөөс гэхэд өмнөх удаагийн чуулганд цайны зам дагуух 43 хотын засаг дарга нар за энэ чуулганд хамрагдж байсан бол за энэ удаагийн чуулганд 84 хотын дарга нар тус чуулганд өнцөг улам бүрээсэж оролцсон. Энэ жилээс нэлээд хүчтэй яригдж байгаа энэ шилэнгүүрний асуудал байгаа. Манай энэ чулууд голын хавцал дээр бас шилэнгүүр барих. Шилэнгүүр гэдэг энэ маань өөрөө томоохон зохицол руу байна. Тэр хавцал дээгүүр гүүрээр гарах те шилэнгүүрээ тэгээ гол дээгүүрээ гарах хавцал дээгүүр моциклоор ундаг дугуугаар явах доошоо буухтааг үл хэд хэдэн хэлбэрээр буух тэгээ гол дээр одоо заваар явах гэдэг олон бүтээгдэхүүнүүдтэй ийм зохицлоор үйл ажиллагаа байгаамаа. Тэгээд энэ бүгдөө хятад улсууд энэ дэлхийд байгаа хамгийн олон шилэнгүүрийг энд барьж ашиглалтанд оруулсан энэгээр тэрүүгээр аялал жуулчлалыг хөгжүүлсэн ийм туршлагатай ийм улс байгаа. Тэгэхээр энэ тал дээр бид нар бас нэлээд дэмжлэг авъя гэж бас сая тавьсан илтгэдээс би бас саналаа хэллээ. Тэгэхээр энэ чиглэлээр бас энэ хүнтэй бас хамтарч ажиллаа гэсэн бас гол зорилготой байна. Манай аймаг бол байгалийн одоо ховор үнэт ургамал энэ дотроо жимсгэн за мөн одоо эмийн ургамлуудаар баялаг. Тийм учраас энийг одоо хөгжүүлэх энд үүнд өшгөлсөн одоо үйлдвэрийг байгуулах. За 3 дугаарт нь бол малын гаралтай түүхийд аяг одоо боловсруулж бүтээгдэхүүн болгохын үйлдвэрийг байгуулах. За 4 дугаарт нь бол ялангуяа махыг одоо гаргах. За тэр тусмаа явуул одоо махны үйлдвэр бий болох зэрэг одоо саналуудыг тавьсан. За цайны зам дагуу хотуудын аялал жуулчлалын холбоо өнгөрсөн жилийн чуулганы үеэр байгуулагдаж за жилийн турш идэвхтэй үйл ажиллагаа явуулсан бол за энэ удаагийн чуулганы үеэр цайны зам дагуу хотуудын хамтын ажиллагааны салбар байгууллагын соёлын солилцооны төв нээсэн чухал үр дүн байлаа.
За соёлын солилцооны төвөнд бүгд найрамд Хятад ард улсын Бээжин хотод үйл ажиллагаагаа явуулах ба за сайнны зам дагуу байрлалтай за улс орнуудын бизнес эрхлэгчид болон за иргэд хамтран соёл худалдаа аялал жуулчлалын бүтээгдэхүүн зан заншлын өргөн дэлгэр солилцоо явуулах юм а. Өнөөдөр Монгол улсын тухай гадаадд цацагдсан мэдээллүүдээс төвөрлө үргээ. Монголын гадаад харилцааны салбарт сүүлийн сарын хугацаанд болсон үйл явдал ололт амжилтын талаар Монгол улсын гадаад хэргийн сайд мөнх оргил тайлан илтгэл тавьжээ. Мөнх оргил энэ үеэр Монгол улсын ерөнхий сайд Эрдэнэт энэ сарын 14-өөс 15-ны өдрүүдэд Хятадын нийслэл Бээжин хотод болсон нэг бүс нэг зам дээд уулзалтад оролцох үеэрээ Хятадын удирдагч Си Жинпинтэй нүүр тулан уулзаж хоёр улсын харилцааны талаар хэлэлцэн гэж мэдээлжээ. Монгол улс Хятадын засгийн газраас 2 тэрбум юанийн эдийн засгийн тусламж авахар тохиролцсон юм. Эдгээр мөнгнөөс 350 сая юаныг Улаанбаатар хотын гэр хорооллын дахин төлөвлөлтийн ажилд зарцуулахаар төлөвлөд байгаа талаар мөнх оргил мэдээлсэн байна. Хятадын засгийн газраас Монгол улсад үзүүлэх тусламжийг 2018-аас 2020 оны хооронд шилжүүлэх юм а. Монгол улс Белорусын талаас галгамтрах машин худалдаа авахар төлөвлөж байна. Монгол улсын онцгой байдлын ерөнхий газрын орлогч дарга залуу хүү Белорусын хамтрагч Александр Худолевтэй уулзаж галын гамшигаас урьдчилан сэргийлэх, галантрах ажилд шаардлагатай машин техник худалдан авах асуудлаар хэлэлцэж байна. За түүнчлэн талууд энэ үеэр цаашдын хамтын ажиллагаа Монголын галс өнөгчдийг сургаж дадлагжуулах, дадлага туршлага солилцох асуудлаар хэлэлцжээ. ТV5 телевизтэй хамтран ажилладаг Аз Европын телевизүүдээс авсан мэдээлэлээс хүргэе. За Японы 3 эрг улсынхаа уламжлалт, зан заншил, амьдралын хэв маягийг дэлгэрүүлэн сурталчлахын тулд рикша буюу хүн тэрэгчрийн улсынхаа нутгаар цаашлаад дэлхийг тойрон аялахаар замдаа гарчээ. Южи Сузуки, Кэсуке Такахаси, Кен Хирананаар дэлхийг тойрон явгнаар ээлцгаж байгаа юм. Тэд үндэснийхээ хувцас гутлыг өмсөн хүнд хэцүү урт удаан аялалдаа гарчээ. Токио хотоос аяллаа эхлүүлж улсынхаа нутгаар явсаар одоо Таиландд аялж байгаа юм. Тэдний аялал өнгөрсөн 2 дугаар сарын 5-нд эхэлж нийтдээ 90 кг-тэй тэргээ түрэн явгнаар аялсаар байна. Японы уламжлалт рикша хүн тэргийг 2020 оны Токиогийн Олимпийн наадмын үеэр нийтийн тээвэрт ойрын зайд явуулахаар төлөвлөж байгаа юм. Филиппиний нийслэл Манила хотоос хойд зүгт байрлах Багио хотод ардын уламжлалт зан үйл болох Там аван гар урлалын наадам зохиогдож байна. Там аван гар урлалын наадмыг энэ жил 8 дахь удаагаа зохион байгуулж байгаа юм. Наадамд Филиппиний өнцөг болон бүрээс ирсэн 50 гаруй уран бүтээлч гар урлаач нар оролцож байна. Гар урлалын маструуд өнгөнгийн утсаар уламжлалт хэвсэнцэр даавуу хувцас урлан оролцож байгаа юм. Гар урлаачид Филиппиний эртний Баланген болон Минданао арлын байгалийн үзэсгэлэнт дүр зургийг бүтээлдээ шингэн урлаж байна. Японы загасчид Токио хотоос холгүй номхон далаа уснаа маш ховор тооцогддог Мегамото нэртэй махчин загас олжээ. Махчин загас Чибамужийн Татаяма дахь далайн эргээс 1 км-ийн зайтай газарт далайн гүйхэн устай хэсэгт сэлжвэснийг загасчид анзаарсан байна. Загасчид махчин загасыг амьдаар нь барьж хотынхоо холбоонд хүлээлгэн өгсөн байна. Мегамот нь гүнийн усны махчин загас юм. Тиймээс хэрвээ гүйхэн устай хэсэгт удаан байвал амиа алдаж магадгүй учраас ийхүү барьж хүлээлгэн өгчээ. Гүнийн шүмбэгчид махчин загасыг эргүүлэн далайн уснаа гүн хэсэгт аваачин ойрын хугацаанд эргүүлэн тавих гэнэ. Цаг хөтөлбөртэй хамт байгаа үзэгчдэд баярлалаа. Үргэлжлүүлэн та бүхэн цаг хөтөлбөрөөс яруу найрагч чулуун цэцэг ээжийн тухай шинэ уран бүтээл гаргалаа. Америк нэгдсэн улсын тэргүүн Вифлеемд Палестины удирдагчтай хамтарсан яриа хэлцээр явууллаа. Америк нэгдсэн улс ойрхон орнуудын хямралыг эв зүгээр шийдэхэд бүх талаар дэмжлэг үзүүлнэ. Тереза Мэй алан ядагчдыг эрс шүүмжлэн буруутгажээ. Манчестерийн халдлагыг Салман Абеди гэгч үйлдсэн хэмээн сэжиглэж байна. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй үргэлжлүүлэн та бүхэн цаг хөтөлбөрөөс хүлээн авч үзээрэй. Өгөөжийн өнхрөөш та бүхнийг Боорцогны баяртаа урьж байна. Боорцогны баяр 5 дугаар сарын 27-нд 11 цагаас болно. Бүх насны хүмүүсийн хамгийн зугаатай мууч Бебета. Тэгээд хоолны жинхэнэ төгс амтыг мэдрүүлнэ. Шинэ сонголт брэнд тавилгын ихтэлгүй агуулгах чөлөөлөх худалдаа зарлалаа.
Төрсөн цагаас нь эхлэн таны хүүхдийг халамжлана. Завар нэвшилтэд технологи таны өглөөг илүү амгалан болгоно. Делонги зөвхөн BSB-д. Завар нэвшилтэд технологи таны өглөөг илүү амгалан болгоно. Делонги зөвхөн BSB-д. Завар нэвшилтэд технологи таны өглөөг илүү амгалан болгоно. Делонги зөвхөн BSB-д. Миний сонголт Siesta. Евромикс 2017. Та Италийн алдарт Индисид, Зануси, Испанийн фавор брэндүүдийн угаалгын машин литрийг хослолон аваад хэмшин соргчоо 50% хямдралтай үнээр худалдан аваарай. Үнэтэй азтан болж электрон бараа. Ээж бүрэн галт оны эзэмэг хосаатын өөрийн сонгосон улсаар аялах супер азтан болоорой. Евромикс 2017 зөвхөн BSB-д. Монгол орон даяар шинэ үеийн үрс өглөө бүрийг аз жаргалаар дүүрэн өгтөж байна. Шинэ үеийн Active Baby Dry Pampers нь 3 шингээгч сувгтай учраас чигийг дэгт тараахад тусалдаг ба хөлний хооронд нойтон бөгөөд үүсгдэг. Монголын үрс өглөө аз жаргалаар дүүрэн өгтөгтэй бэлдээрэй. Pampers хайр тогл амгалан нойрс. Шинэ зөврийн таалгалтойгоо шинэ сонголт брэнд төвлөрийн их дэлгүүрээс онцгой багц шинжлэглээ. Дабл чизбургер, chicken fries, spicy king, spicy chicken багц тус бүрийг 7800-аар аваарай. Зөвхөн Burger King-ээс. Экстра 5 ширээ салбартаа 10-аас 20% хямдралтай цуслангийн барааны үзэсгэлэн худалдаага зарлалаа. Аялал зугаалга цуслан лагер хөдөө хэргээд таны хэрэглээнд нийцэх ахуйн бараагаа дэлгэлээ. Мөн цэцэгчд ногоочтон зөрүүлж өр бордоо органик хөрс цэцгийн сав багж хэрэгслийг Орос улсаас оруулж ирлээ. Орос чанар одоо ч хിവэрэ. Экстра Орос худалдааны төв. Ухаалаг эзэгтэн сонголт Siesta. Онцгой багц шинжлэглээ. Дабл чизбургер, chicken fries, Spicy King, Spicy Chicken багц тус бүрийг 7800-аар аваарай. Зөвхөн Burger King-ээс. Шинэ сонголт брэнд тавилгын их дэлгүүр агуулга чөлөөлөх худалдаа зарлалаа. Төрсөн цагаас нь эхлэн таны хүүхдийг халамжлана. Эрүүл мэндэд анхаардаг хэн бүхний сонголт Kenwood Blendix Blender. Олон төрлийн жинс ногооны коктейл, хатуу бит бодлогчтой, зутын шүд бэлтгэх боломжтой, дөрвөн талд хурцлтэй, цоошин загварын өндөр хүчин чадал мөхий блендерийг танд санал болгож байна. Эрүүл мэнд энгийн зүйлсээс эхэлдэг. Зөвхөн BSB-д. Цэмцгэр барилга, цэвэр нийслэлийн төлөө Улаанбаатар хөгжил Construction 706918. Монфреш компани хүүхдийн баяраар бяцхан хэрэглэгчдийн донд Монфрешийн амтад цоруутай жижиг шүүс болон түүний хайрцгаар хэн хамгийн чивдэг бүтээл урдахгүй уламжлалт дуртаана орон даяар дардаж байна. Бүгд бүр ээжвэг Монфреш. Евромикс 2017. Та Electrolux Hot Point брендийн хөргөгч угаалгын машин литик 55 гуйгаагчаас хослуулан аваад Electrolux брендийн тоосрогчийг 50% хямдруулан авах. Эсвэл Hot Point брендийн кофе чанагч блендер эндүү зэрэг бүтээгдэхүүнийг бэлгэнд аваарай. Мөн даацтан болж электрон бараа ээж бүрэн галт оны эзэмхээс гадна өөрийн сонгосон улсаар аялах супер азтан болоорой. Евромикс 2017 зөвхөн BSB-д. Шинэ зөврийн таалгалтойгоо шинэ сонголт брэнд тавилгын их дэлгүүрээс. Төрсөн цагаас нь эхлэн таны хүүхдийг халамжлана. Өгөөжийн өнхрөөш та бүхнийг Боорцогны баяртаа урьж байна. Боорцогны баяр 5 дугаар сарын 27-нд 11 цагаас болно.
Хавар цаг найрагшүүлгийн онгод дуудаж олон яруу найрагчийн гайхамшигт бүтээл төрөх цаг билээ. Хайрын гэгээ шүлгүүдээрээ найраг сонирхогчдын хизээний танилцуулсан сэтгүүлч яруу найрагч Батмөнхийн чулуун цэцэг өнөөдөр шинэ номоо үлгийдэн авсан гин шүү. Нийтийн дууны ирээдүйтэй дуучдын нэг гэгдэг доржийн амар төвшин ард түмний сэтгэл тоногсон хослон дуулахаар учрааюудаа дуг дуулах эрхийг зохиогчоос нь авч дууланд өрсжүүлсэн гин шүү. Шар хуудасаа хамтдаа зөвцгөөе. Монголын зохиолчдын эвлэлийн шагналт яруу найрагч Батмөнхийн чулуун цэцэг ээж хэмээх шинэхэн номоо үлгийдэн авчээ. Тэрээр нэрийн хуудас оддын хөрөг нийтлэлийн ном, Чүүка шүлгийн төвөр, Амраг нандин хайрын шүлгийн төвөр, Тунхлаг дарсны их шиг яруу найргийн цомгоо хевлүүлж олонний хүртэл болгож байсан. Тэгвэл өнөөдөр дорны говийн дотортой зохиолч бүсгүй, их дэлхий бүсгүй хүн болоод их хүний дотоод сэтгэлийн илэрхийлэл бүхий шинэхэн номоо уншигч олонныхоо хүртэл болгохоор нээлттэй хийлээ. Энэ ээж гэж 9 ээжийн тухай бичсэн ном байгаа. Тэгээ энэ бол миний 4 дахь ном. Одоо би бол яг үнийг хэлэхэд өөрөө одоо яг ямар жанраар бичсэн нь сайн мэдэхгүй. Энийг бол судлаач хүмүүжлэгч нар тодорхойлох бах. 9 ээжийн тухай, эх хүний хайр, инэрлийн тухай бичсэн байгаа да. Нээлттэй шүлэг найргийн охиор орчлон хорвоо олон түвнээс согтоож байдаг зохиолч уран бүтээлчид утга зохиолын шинэ мянган нэгдлийн гишүүд хүрэлцэн ирсэн байна. Утга уянгийн их наадам боловцоомын 33 дахь удаагийн эзэн яруу найрагч Эрдэнэбаатар ээж шинэхэн номын тухай сэтгэлээ илэрхийллээ. Энэ олон яруу найрагч нар хам шарилжийг ургахаас өмнө ургасан яруу найрагч л да. Өөрөөр хэлбэл одоо бол баг дунд үеийнхэн гэж болохоор болцсон байна. Манай шинэ мянган утга зохиолын нэгдлийн уран бүтээлч өнөөдөр 4 дахь номоо гаргаж байна. Ээж гэдэг энэ 3 үсгийн дотоод дахь мөн чанарыг дэлгэсэн баримтат эсэмэгийн одоо ном гарсан байлээ. Ямар ч үсэн би нэгэн барилтаар уншиж дуусгасан. Утга зохиолд нэг үнэтэй зүйл байдаг. Энэ юу вэ гэхээр үнэн байх гэдэг юм байдаг. Өөрөөр хэлбэл уншигч нар юу гэж бичсэн тэр одоо номыг дотоод үйл явдлыг нь үзэхдээ үнэмшиж явах хэрэгтэй гэдэг. Энэ одоо зохиолчийн ур чадвар. Шинэ мянган утга зохиолын нэгдлийн уран бүтээлч чулуун цэцгийн 4 дахь ном ийхүү хэвлэлтээс гарлаа. Монгол ахыг харуулсан ээж ном аз хуур энтер ном дэлгүүрүүдээр зарагдаж байгааг дуулгая. шогийн ханаас цэвэрүү салик сэвэдэ байна зэрэгдэ татсан намрын араа зэвсэтэн орон нийтийн дууны ертөнцид шинэ өнгө төрөн орж ирсэн дуучин амар төвшин 3 дахь клипээ гаргасан гин шүү. Шинэ хандлага, шинэ эрэлхийлэл бүхий клип гаргаж, дуунд дуртай дуучин түмнийхээ мэлмийг баясгаж, сонорыг мялахад бэлэн болжээ. Алт үеийн нэртэй дуучин гэрэл тоод, Монгол улсын гавьяац жүжигчин Инх Цул, Бат Эрдэнэ, соёлын тэргүүний ажилтан оюун манарын дуулж, олонний хүртэл болгож байсан хослон дуулахаар учрааюудаа дууг зохиогчоос нь аль биесны эрх авч, дүрсжүүлэн дуулж байгаа нь энэ гин. Хэдэн үеэр дуулагцай байх энэ дууны шүлхийг Сүхбаатар аймгийн гаралтай Балчин Дорч гэдэг хүн бичсэн байсныг Хүчин бүжгийн коллежийн эвэр бүрээний багш байсан хөгжмийн зохиолч Самбал Хүндэв сонингийн тасархай дээрээс олж авч байсан түүхтэй гэв шүү.
их болгосон. Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Инх Баяр ээлжид уран бүтээл мөрөөдлийн бүсгүй дууныхаа клипэнд олон түмний хайр хүндэтгэлийг хүлээсэн гайхалтай хүмүүсийг тоглуулсан гин. Азийн модель агентлагийн тэргүүн Мисс Загвар өмсөгч топ модель Сод Туя дуучин Инх Баярын клипэнд тоглосон гинлээ. Тэр бүр тайсрилэгцийн урлагт хөл тавиад байдаггүй даруухан атлаа чадварлаг чамбаг үсгүй анх удаа л клипэнд тоглосон нь энэ гин. Мөн түүнтэй загсан ширээд тамга хамтлагийн ахлагч Баатар хамтран тоглосон гин. Эйлдэг төрхтэй бүсгүй минь энэгээ тархад чинь сэтгэлгээ гэлзсэн элвэхэн одын бүсгүй минь. Олон нийтийн сүлжээнд хамгийн өндөр хяналт авсан бичлэгүүдээс хүргэж байна. Өглөө гэрч хүчтэйгээр эглэх шин арга болоод амьтан хүн хоёрын харилцааны талаар өгүүлсэн бичлэгүүд хамгийн өндөр хяналт авсан байлаа. Children on the carriage, a horse is down. Süper yarışıyorsunuz arkadaşlar, devam. Kaç saniye? 40 saniye, 40 saniye. Devam. Ben böyle iğrenç yarış görmedim. Bu ne hal? Hale bak. Şu göbeklere bak. En baştakini mi çeker misin? Çekiyorum. En baştakini. Devam. Bas gaza, 2 numara. Bırakma. Ambulans burada, merak etme, ambulans var baba, suni teneffüs yaparız. Ben yapmayacağım sana suni teneffüs abi. Kazanan Бизнес мэдээ эхлэж байна. Залуу хатагтай нийтийн сургуульд шинэ нислэлтээ авч эхэллээ. 5 сарда амжиж бүртгүүлвэл 52 хөнгөлөлтөд бүртгүүлэх боломжтойг тулгая. Мянган хүүхэд залуус их хотын соёлыг түгэж, бусдыг манлайлж шилдэгэн байх төгс арга барилыг залуу хатагтай нийтийн сургууль олгож байна. 15 жилийн ариун туршлага бүхий тус сургууль нь чадварлаг багш хамтолон орчин цагийн эргэлтэд нийцсэн шинэлэг програмаар бусдаас ялгардаг. Та залуу хатагтай нийтийн сургууль 5 дугаар сарын дотор амжиж бүртгүүлбэл зуны аль ч ээжийн сургалтанд 50% хөнгөлөлтөд суралцах боломжтой юм. Залуу хатагтай нийтийн сургуульд орж өгсөн багш нартаа маш их баярлалаа. Ээж авдаа ч гэсэн маш их баярлалаа. Би залуу хатагтай нийтийн сургуульд суралцсанараа өөрийн гар доорх материалаараа хоод хийж сурсан. Энэ бол надад мэдгүй зүйлээ дахин нэг шинэ зүйл мэдсэн гэж би боддог. Манай сургуулийн төв нь 2002 оноос хойш тасралтгүй үйл ажиллагаагаа явуулж байна.
15 жилийн уламжлалтай залуу хатагтай ноёдын сургуулийн энэ зуны эсэлт эхлэх гэж байна. Залуу хүний дотоод чадал боломжийг нь илрүүлэх, бодол санаагаа чөлөөтэй илэрхийлэх ур чадварт сургах, хөрвөх чадвартай, эрч хүчтэй оюунлаг залуусыг бэлтгэхэд бидний зорилго юм аа. 14 хоног 14 эрэг зуршил дураандор цагийг өндөр нэгтрэлтайгаар суралцаж анд нөхдийн сүлжээнд нэгдэн манлайлагч найз нөхдийнхөө тоог нэмэгдүүлэх боломжийг залуу хатагтай ноёдын сургууль танд олгож байна. Мөн сургалтын хөтөлбөр шинжлэгдэж хичээлийн 50%-ийг технологийн хичээл ордог боллоо. Эрхэм аав ээж та алдаж болохгүй алтан боломжийг ашиглан хүүхдүүдтэй амьдралын зөв дадал, гэрэлт ирээдүй бэлгэлхийг хүсвэл яг одоо залуу хатагтай ноёдын сургуулийг зориорой. Шинэ цаг үетэй хөл нийлүүлж шилгийн шитгэн байх боломжийг хатагтай ноёдын сургууль олгож байна. Гэрэл цацруулсан гайхамшигт шин чанар, гялалцсан өнгө хээсэлтээрээ дэлхийн бүх торгоноос ялгардаг Индонез ба Тех торгыг танилцуулъя. Нийлэг материал ороогүй учраас цахилгаанждаггүй, маш хөнгөн, хамгийн гол нь үрчийдэггүй гэдгээрээ таны сэтгэл нийцэх энэхүү торго Viva Premium дэлгүүрт худалдаалагдаж байгааг дуулгая. Дэлхийн загварын тайзнаа Монгол үндэсний дээл хувцсны хэв маяг, загвар төрөн орж ирэх болсон энэ цаг үед үндэснийхээ дээл хувцсыг олон янзын загвар дизайнаар урлуулан өмсөх хүмүүсийн тоо жилээс жил нэмэгцээр байна. Зөвхөн дээл гэлтгүй торгоор гоёмсаг даашинз, юбг, хантаац, питжак гэд төрөл бүрийн загварлаг хувцас хийлгэн гоёж болох юм. Viva торг дэлгүүрт худалдаалагдаж байгаа Япон, Индонез торгоор нэг дээл хийхэд дунджаар 4 м, даашинз дан дээлэнд 2 м, цамц урд жакетэнд 1.5 м торог ордог байна. Торог болгон торго бишээ. Сайн торгоор сайхан дээл хувцас хийлгэж өмсөх нь эзнээ илтгэх нүнжиг удаан идэлгдэх чанартай байдаг. Ингээд үзэгч та бүхэн 2017-оос 2018 оны дээлний тренд болж байгаа алаг эрийн хийтэй Япон болон Индонез батик торгыг Чингэлтэй дүүргийн KFC-гийн хойно Улаанбаатар радиогийн 2 давхарт байрлах Япон Индонез торгоны Viva Premium Shop дэрж сонголтоо хийгээрэй. Харилцах утас 99 4 36 71 91 11 12 62 9952 73 Тэг5. Хамбург дэх дэлгүүр дэлхийн алдарт брэндүүдийн амттан бүхий бэлгэний үзэсгэлэн худалдаа их хүрсийн баярыг тохиолдуулан эхэллээ. Хамбург дэх дэлгүүрийн хүнсний их хүрсийн баярын бэлгэний үзэсгэлэн худалдаа эхэллээ. Америк, Англи, Герман, Швейцар, Голланд, Бельги, Итали, Франц, Польш улсын дээд зэргийн чанар бүхий дэлхийн нэр хүндтэй 40 гаруй брендийн 300 гаруй нэр төрлийн бүтээгдэхүүн орсон гоёмсог, сав баглаа бодол бүхий бэлгийн багцуудаа эрхэм танд санал болгож байна. Стилендийн олон төрлийн амтад шоколад, Америкийн Jelly Belly-гийн өнгө алгалсан үрлэн чихэр, Английн хатан хааны гэр бүлийн таашаан хэрэглэх дуртай Walkers, Vox McVitie's-ийн олон төрлийн амтад жигнэмүүд, Rauch брендийн амин дэмэр баялаг цэвэр байгалийн жимсний жүүснээс ахуулаад багчуудыг байлдан дагуулж байгаа Pororo хүн алз, Pony хүүхэд бүрийн тоглох дуртай өхөөрдөн бамбрууч дэлтэн туулай тэдний хайртай үлгэрийн баатрууд бүхий төрөл бүрийн тоглоомтой чихрээр бяцхан үрсээ баярлуулаарай. Бид та бүхэнд дахин давтагдашгүй өнгө дизайн, өвөрмөц гоёмсог сав баглаа бодол, эрүүл ахуйн шаардлага хангасан чанарын баталгаатай амттангуудыг та Хамбург сонгох боломжтой. Эрхэм танд 9440-өөс эхлэн олон төрлийн үнийн сонголттой бэлгийн багцуудыг санал болгож байгаа бөгөөд бүх бэлгээ бөөний үнээр худалдаалахын зэрэгцээ өөрийн импортын амттангуудаа нэг ширхгийг авсан ч бөөний үнээр авах урамшууллыг эхлүүлээд байна. Мөн эрхэм та өөрийн хүссэн үн, хэмжээ загвар, орцоор бэлэг болгуулан авч болно. Их хүрсийн баяраар бяцхан үрсээ дахин давтагдашгүй гоёмсог сав баглаа бодол бүхий дээд зэргийн чанартай бэлэг өгөхийг хүссэн албан байгууллага аав ээж хэн бүхнийг Хамбург дэх дэлгүүрийн хамт олон урьж байна. Хамбург дэх дэлгүүр захиалга авах утас 9910 8826 9990 9831 3670 54. Таны худалдааны шилдэг хамтрагч TV Home Shop-ыг их хүрсийн баярыг тохиолдуулан хүүхдийн бараа бүтээгдэхүүнээ хямдруулан бэлэг барьж байна. Айл гэрт инээдхөөр аз жаргал авчирсан хүүхэд багчуудаа TV Home Shop-ийн хамгийн чанартайг нь сонгон худалдаалдаг. Их хүрсийн баярыг тохиолдуулан энхлийн үрсэтэн зориулсан бараа бүтээгдэхүүндээ 40% хямдралыг зарлаа. Нэг удаа эдээд өнгөрчихөр биш, эдэлж хэрэглэх чанартай барааг үрсдээ сонгоорой. Бүгд найрамдах солонгос улсад үйлдвэрлэсэн цэвэр хүүвэн даваа материалаар хийгдсэн. Гэртээ болон хүүхдээ агаар салхинд авч гарахдаа аялал зугаалгаар авч явхад хэрэглэх ниран дэвсгэр. Хүүхдийн толгойг хөөрүүлэхгүй дэртээ живхээ хийх тасалгаатай ниран дэвсгэрийг 74900-аас 44900 төгрөг болгон хямдрууллаа. Хүүхэд усанд оруулах байна, сууж тоглох тоглоомын хайрцаг гэд 3 төрлөөр ашиглах боломжтой банана хэлбэртэй байна.
Хүүхдийн эрүүл мэндээр сөрөг нөлөөгүй, уг чийдэх сайн чанарын материалаар хийсэн хим химжигчтэй, байнанд бэхлэх, түшлэгтэй, доод хэсэгтээ ус гадагшлуулагчтай байна. 109 мянган төгрөгнөөс хямдарч 83300 төгрөг болсон байна. Олон улсын стандартыг хангасан аюулгүй чанартай бараа бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг гэдгээрээ Америкийн нэгдсэн улс, Австрали, Сингапур, Хонконг зэрэг 47 оронд бүртгэлтэй байдаг Raster брендийн удирдлагатай онгоц машин, удирдлагатай цүнх мөн тус хямдарсан байна. Хүүхдийн танд бүтээлч сэтгэхүй хөгжүүлэх, нэхэмлийн хэрэгсэл, оролт, малгай хийх нэхэмлийн хэв, 6 төрлийн утастай хэрхэн хийх вэ гэсэн заавартайгаа 49 мянган төгрөгнөөс 34300 төгрөг болон хямдарсан байна. Ингээд эцэг эхчүүд та бүхэн хүүхдтэй болон ах дүү, төрөл садан найзынхаа хүүхдүүдэд бэлэг хайж байгаа бол хамгийн чанартайг нь TV Home Shopping-оос сонгоорой. 7017 99 дугаарлуу залган түргэн шуурхай хөргүүл анхаас гадна Сапар үйлчилгээний төвийн 2 дахь урд байрлах TV Home Shopping-ийн нэрийн дэлгүүрийг зорих боломжтой. Уран ланцаагэрч барилга бүтээн байгуулалтын ажил эхлэж байгаа энэ үед аж ахуйн нэгж харилцагч байгууллага эрхэм үйлчлүүлэгч нартай зориулж гигэн концепт компаниас нэгэн сюрпризийг барьж байна. Та бүхэн анхаарлаа хандуулна уу? Өрийн 7 цаг ирж барилга бүтээн байгуулалтын ажил эхлэж байгаа энэ үед аж ахуйн нэгж харилцагч байгууллага эрхэм үйлчлүүлэгч нартай зориулж гигэн концерт компаниас нэгэн сюрпризийг барьж байна. Дэлхийн алдартай Германы Bravart брендийн дүүш Ван угаалтар холигч угаалын өрөөний ком тавилгануудаа 20-30% зад хямдралыг зарлалаа. Түүнчлэн бүгд найрамдтаар дуусын алдарт брэнд Apollo-гийн 2016-2017 оны шин загварын чамин тансаг угаалт дүүш Ванууд 30 хүртэл хувиар хямдарсан байна. Чамин тансаг бүхний эрхэмлэгч хэн бүхний сонголт тусан Apollo-гийн шинжлэх загваруудыг эрхэм та зөвхөн манай дэлгүүрээс сонгох боломжтой. Хэн бүхний харааг булаж 5 тухтай тансаг таад орчныг бүрдүүлэх шинэлэг эко чанартай ханы обоонууд мөн шин загварын өнгө сонголттой ирсэн байгааг дуулгая. Голландын алдарт BN брендийн обоо 30 хүртэл хувиар хямдарчээ. Ирчүүд бидний ажлыг нугалж итгэлийг даах Орос чанар Зенит брендийн өрөм даслагч зүсэгч захилгаан харуул захилгаан хөрөөнүүд ч мөн хямдарсан байна. Түүнчлэн чамин тансаг хэрэглээг эрхэмлэж таны сонголтод чанар дагуулсан Германы алдарт Bravart брендийн шин загварын бараа ирснийг дуулгая. Эрхэм таны амьдралын 5 дуухыг бүрдүүлэх дэлхийн алдарт брэндүүдийг нэг дор нэгтгэсэн гигэн концерт компани дэлгүүрийн хаягийг дуулгая. Сапар үйлчлэгээний төвийн зүүн жигүүрт байрлаж байгаа. Холбоо барих удас 8808 57 16. Их хотын дуу чимээнээс таныг холдуулж 5 дугтай тоглог орчин биелүүлэх сайн чанарын дуу шингээгч акустик хавтан та бүхэнд танилцуулъя. Өнөөдөр техник технологи өндөр хөгжсөн энэ цаг үед хүн төрөлхтөн эрүүл аюулгүй чанартай эко бүтээгдэхүүнийг сонгох болсон. Мөн чанарыг эрхэмлэж сэтгэл ханамжаа илэрхийлж байгаа. Тэгвэл энэ цаг үеийн шилдэг технологиор бүтээсэн дуу шингээгч хавтанг гигэн концерт компани танилцуулж байна. Бүгд найрамдахтар дуусын Шанхай хотод үйлдвэрлэгдсэн өндөр нэгтаршилтай дуу чимээг 80% шингээдэг, гал дэмждэггүй материалаар хийгдсэн, хүний биед гаж нүлээгүй цэвэрлэж угсархад хялбар сайн чанарын хавтанг оруулж ирлээ. Кино театр, концертын танхим, хурлын зал, спорт зал, дуучлалын студи болон караоке өрөөнүүдэд энэхүү хавтанг байрлуулснаар дуу чимээг шингээж тухайн орчны дууг гадагш нэвтрүүлэхгүй төдийгүй акустик орчинг бүрдүүлэх юм байна. Эрхэм та энэхүү хавтанг зөвхөн гигэн концерт компани гэрээт борлуулагч Сапар худалдааны төвийн зүүн жигүүрт байрлах барилгын материалын дэлгүүрээс худалдаа авах боломжтой. Харин гадуур худалдааны төвүүдээр тус компанийн нэрийг барин хуурамч, чанар муутай, хүний биед харьцал өгдөг материалаар хийгдсэн дуу шингээгч хавтанг зарж байгааг сануулж байна. За манай дуу шингээгч хавтан маань албан ёсны онцгой хэрэгтэйгээр орж ирдэг байгаа. За тэгэхээр одоо бус газар борлуулагдж байгаа хавтангуудаас юураа илүү даваа талтай вэ гэхээр шинэ жилгээний бичигтэй мөн баталгаа бичигтэй болгоод хугацаа олох байгаа. Тэгэхээр ямар нэгэн байдлаар хүний биед харьшилахгүй мөн одоо юу гэдэг 100 айл дээр гэдэг юм одоо барилгын жижиг материалын зэвүүдээр зарж байгаа илүү хавтангаас илүү зузаан нэгтэршил сайтай дуу шингээгч чадвар маань хамаагүй илүү байдаг байгаа. Бизнес мэдээ танилцууллаа. Та бүхэн бидэнтэй хамтран ажиллаж бизнесийн ашиг орлогоо нэмэгдүүлэх хүсвэл 91 тэгтэг 25 59 дугаараар холбогдорой. Бид таны амжилтын гүүр байх болно. Өгөөжийн өнхрөөш та бүхнийг Боорцогны баяртаа урьж байна. Боорцогны баяр 5 дугаар сарын 27-нд 11 цагаас болно.
Төрсөн цагаас нь эхлэн таны хүүхдийг халамжлана. Шинэ сонголт брэнд тавилгын ихтэлгүй агуулгч чөлөөлөх худалдаа зарлалаа. Монфреш компани хүүхдийн баяраар бяцхан хэрэглэгчдийн донд Монфрешийн амтад царуутай жижиг шүүс болон түүний хайрцгаар хэн хамгийн чивдэг бүтээл урдахгүй уламжлалт дуртаана орон даяар зардаж байна. Бүгд бүр дэжвэг Монфреш. Эрүүл мэндэд анхаардаг хэн бүхний сонголт Kenwood Blendix Blender. Олон төрлийн жинс ногооны коктейл, хатуу бит бодлогчтой, зутын шив бэлтгэх боломжтой, дөрвөн талт хурцэртэй, цоошин загварын өндөр хүчин чадал бүхий блендерийг танд санал болгож байна. Эрүүл мэнд энгийн зүйлсээс эхэлдэг. Зөвхөн BSB. Бүх насны хүмүүсийн хамгийн зугаатай мууч Бебета. Үрхрэ брендийн 54 бүр хөл бөмбөгийн хөгжөөлт. Шинэ зөвөрийн таалгал тогоог шинэ сонголт брэнд тавилгын ихтэлгүүрээс. Цэмцгэр барилга цэврийн нийслэлийн төлөө Улаанбаатар хөгжил construction 706918. Үрхрэ брендийн 54 бүр хөл бөмбөгийн хөгжөөлт. DeLonghi кофе машин ганцхан төвчлөр дараад л өөрийн дуртай кофег сонгон уух боломжтой боллоо. Бүрэн автомат хаадаг тохиргоо, цоошин загвар, мэдрэгчтэй дэлгэц таны хүссэн амт, үнэр, хүссэн хэмжээнд тохируулан зөвхөн таны л таашаадаг кофег дээр бэлтгэж өгнө. Итали загвар, дэвшилтэй технологи таны өглөөг илүү амтлаг болгоно. DeLonghi зөвхөн BSB. Шинэ сонголт брэнд тавилгын ихтэлгүй агуулгч чөлөөлөх худалдаа зарлалаа. Үрхрэ брендийн 54 бүр хөл бөмбөгийн хөгжөөлт. Улсын үйлдвэрийн чанарын гэрчлэгээтэй угааж цэвэрлэхэд тохиромжтой юм болон хурдан хатдаг өнөр бие мод төмөр идэллийн сарнаатай будгийг үйлдвэрээр худалдааж байна. Acer брендийн ширээний болон зөвгийн компьютерийг хамгийн өргөн сонголтоогоор худалдан аваад хацтан болж iPhone 7, Sony Xperia XZ, Samsung S8 гаруйснаас сонгоорой. Хац амжилт дагуулах Acer-ийг зөвхөн BSB-гээс. Шинэ зөвөрийн таалгал тогоог шинэ сонголт брэнд тавилгын ихтэлгүүрээс. Төрсөн цагаас нь эхлэн таны хүүхдийг халамжлана. Таныг өглөө бүр эрч хүчээр дүүрэн сэрээж, арсны тань эдэс бухимд хүрч, 24 цагийн турш үргэлж чиглэг, гялалцсан, сэргэг байлгаж, бүх өдрийг эрч хүчтэй, өөртөө ихтгэлтэй өнгөрөөхөнд тань Топи крем туслах болно. Гэр бүлийн гишүүн бүрт зориулсан Францын эмчилгээний гоо сайхны бүтээгдэхүүн Топи крем. Таны арсны хамгаалагч. Өгөөжийн өнхрөөш та бүхнийг Боорцогны баяртаа урьж байна. Боорцогны баяр 5 дугаар сарын 27-нд 11 цагаас болно. Оройн төргийн цаг хөтөлбөрийн интернет мэдээ хэлж байна. Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп ойролт орнуудын бүсэнтгээр хийсэн айлчлалаа өндөрлөөд гадаад улс орнуудаар хийж байгаа айлчлалаа үргэлжлүүлэн Итали улсыг зорьсон юм а. Италийн нийслэл Ром хотыг зорихоос өмнө Трамп Вифлеемд Палестины удирдагч Махмуд Аббастай уулзан хамтарсан яриа хэлэлцээр явуулжээ. Америк Палестины төр засгийн тэргүүлэгчид ойролт орнуудын бүсэнтгийн хямрал, Араб-Израилийн сөргөлдөн, олон улсын алан хязгаар терроризм гэгчлэн өргөн хүрээний сэдвийг хөндөн хэлэлцсэн юм а. Цагаан ордны тэргүүнийг Вифлеемд өндөржүүлсэн харуул хамгаалалтанд ор хүлээн авчээ. Дональд Трамп болон Махмуд Аббас нарын хувьд тэдний Вифлеемд хийсэн нүүр тусан уулзалт нь Америк нэгдсэн улсын тэргүүнийг цагаан ордныг тэргүүлснээс хойш 3 дахь уулзалтанд болсон байна. Вифлеемд Америк нэгдсэн улсын тэргүүнийг хүндэт харуулж гисэн угтан авч цэргийн оркестр хоёр улсын төрийн дуулалыг ишгэлүүлсний дараа Трамп Аббас нар Палестины удирдагчийн албан өргөөг чиглэн албаны яриа хэлэлцээрээ эхлүүлсэн юм а. Талууд Вифлеемийн уулзалтын үеэр Араб-Израилийн хямралыг эв зүгээр шийдвэрлэх асуудалд онцгой анхаарал хандуулан хэлэлцэж, ойролт орнуудын бүсэнтгийн хямралыг цаг алдалгүй шийдэх цаг ирсэн гэдэгтээ санал нэгджээ. Трамп энэ үеэр бүсэнтгийн хямрал он удаан жил сунжирч байгааг шийдвэрлэх цаг хэдийнэ болсон гэж үзэж байгаагаа илэрхийлэн бүсэнтгийн хямралд цэг тавихын тулд өөрийн талаас шаардлагадах бүх алхмыг хийх болно гэж мэдгдсэн байна. Цагаан ордны тэргүүн уулзалтын дараа хийлгэсэн хэвлэлийн баг хурал дээр Палестины удирдагч Израилийн ерөнхий сайдтай бүсэнтгийн асуудлаар инхий яриа хэлэлцээр эхлүүлэхэд бэлэн гэж мэдгдсэн талаар онцлон хэлсэн байна.
Түүнчлэн Трамп ойролт орнын бүс нутагт тогтвортой урт удаан хугацааны их тайван байдал тогтоохын төлөө Израиль-Палестины талуудтай хийх уулзалтыг тэсэн ядан хүлээж байна гэжээ. Цагаан орны тэргүүн Америкийн нэгдсэн улс ойролт орнын бүс нутгийн хямралыг эв зүгээр шийдвэрлэхийн төлөө байр суурьтай байгааг онцолж, энэ зорилгод хүрэхийн төлөө Израиль-Палестины талтай бүх талаар нээлттэй хамтран ажиллахад бэлэн байгаагаа илэрхийлжээ. Палестины тэргүүн Махмуд Аббас Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчийн бүс нутагт хийсэн айлчлал бүс нутагт инх тайван байдал тогтоох итгэл найдвар авчирсныг цохон тэмдэглэж, алан хядлага терроризмын эсрэг тууштай тэмцэхэд бэлэн гэсэн байна. Аббас ерөнхийлөгч Трампыг Иерусалим хотын хуучин хотод очиж мөргөл хийх үеэрээ ойролт орнын бүс нутгийн хямрал шашин хоорондын зөрчилдөөн биш гэдгийг олж харсан байх гэдгийг тодотгоод асуудал Израиль улс Палестины газар нутгийг булаа эзэлж, хууль ёсны эцдийг нь газар нутгаас нь хөөн зайлуулж, бүслэн хааж байгаа явдалд оршиж байгааг тэмдэглэсэн байна. Трамп Бейт-Лехемд хийсэн айлчлал түүнд ихэд гүн сэтгэгдэл үлдээснийг хүлээн зөвшөөрч, цаашид алан хядлага терроризмтай тууштай тэмцэхийн тулд алан хядлага үлдэж байгаа талыг дэмжин санхүүжүүлэх биш, харин сайн мууг ялган инх тайван байдал тогтоохын төлөө баттай зогсох нь чухал гэдгийг тэмдэглэжээ. Вифлеем Палестины удирдагч Махмуд Аббастай хийсэн богино хэмжээний айлчлалаа өндөрлөөд Америкийн төрийн тэргүүн Иерусалимыг зорж Бен-Гурионы нэрэмжит нисэх буудлаас дараагийн айлчлал хийх улс орноо зорьсон юм. Бен-Гурионы нисэх буудлаас Трампыг дагалдан яваа хүмүүсийн хамтаар Израилийн ерөнхий сайд Беньямин Нетаньяху, ерөнхийлөгч Ревен Ривлин, Израиль дахь Америкийн нэгдсэн улсын элчин сайд Дэвид Фридман зэрэг албаны хүмүүс үдэн гаргажээ. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп цагаан орныг тэргүүлснээс хойш анхны гадаад айлчлалаа Арабын ертөнцийн улс орнуудаас эхлүүлсэн юм. Трамп Персийн болон ойролт орнын бүс нутагт айлчилж, улмаар Европ твийг зорьсон байна. Цагаан орны тэргүүний айлчлал Сауди Арабиас эхэлж, Эриадад Арабын ертөнцийн улс орнуудын тэргүүлэгчидтэй хамтарсан дээд уулзалт явуулан, улмаар ойролт орнын бүс нутагт Израиль-Палестины талтай бүс нутгийн энхийн асуудлаар яриа хэлэлцээр хийжээ. Мигмар гаргийн орой Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчийн онгоц Италийн нийслэлд Ром хотноо газардсан байна. Энд Америкийн төрийн тэргүүн Ватиканы тэргүүн 1-р Францисктай уулзаж, Италийн эрх баригчидтай яриа хэлэлцээ явуулах юм. Цагаан орны тэргүүнийг Ром хотын Леонардо да Винчи нисэх буудалд Италийн гадаад хэргийн сайд Анжелина Альфано тэргүүтэй албаны хүмүүс угтан авсан байна. Дональд Трамп өнөөдөр Ромын тэргүүн хамтлам 1-р Франциск, Италийн ерөнхийлөгч Сержио Маттарелла, ерөнхий сайд Паоло Жентилони нартай уулзнаа. Ром хотноо хийж байгаа айлчлалаа өндөрлөөд Трамп Бельгийн нийслэл Брюссель хотыг зорж Европын тэргүүлэгчид болон НАТОгийн удирдлагуудтай яриа хэлэлцээ явуулна. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп Италид хийж байгаа айлчлалаа Ромын тэргүүн хамтлам 1-р Францисктай хийх уулзалтаар эхлүүлжээ. Уулзалтын Ватиканы тэргүүн Америкийн ерөнхийлөгчид хандан уур амьсгалын өөрчлөлтийн асуудлаарх Парисын гэрээнээс гарахаар яарахгүй байхыг Вашингтоноос хүсэх бодолтой байгаа юм. Дональд Трамп цагаан орныг тэргүүлснээс хойш улсынхаа эрчим хүчний салбар байгалийн хий болоод нефтийн олборлолтын талаарх бодлогоо эргэн харж хуулинд хэд хэдэн өөрчлөлт оруулсан. Тэр дундаа ерөнхийлөгч Обамагийн үед хориг тавигдаад байсан байгалийн хийн орд газруудын олборлолтыг сэргээхийн зэрэгцээ уур амьсгалын өөрчлөлтийн асуудлаарх Парисын гэрээнээс гарах болно гэж мэдэгдсэн юм. Тэгвэл Ватиканы тэргүүн Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчтэй уулзах үеэр Парисын олон улсын гэрээнээс гарах тухай шийдвэрээ эргэн харж уур амьсгалын өөрчлөлтөд тэмцэх үйл явцад хориг саад тавихгүй байхад уриалах бодолтой байна. Трамп Ватиканы тэргүүнтэй уулзсныхаа дараа Сикстины дугуйн Гиген Петрийн сүм хийдээр зочилж, хүүхдийн Бамбино Гесу эмнэлгээр зочлон улмаар Италийн эрх баригчидтай хамтарсан уулзалт хэлэлцээрээ явуулах юм. Английн ерөнхий сайд Тереза Мэй улс орондоо болсон террорист халдлагыг эрс шүүмжлэн буруутгаж, гэмзэмгүй иргэдийнх нь аминд балмад зэрлэгээр халтсан этгээдүүдийг олж хариуцлага тооцох болно гэдгээ мэдэгджээ. Тереза Мэй алан хядлагын эсрэг аюулын зэргийг хамгийн дээд түвшинд аваачиж, улс орондоо онцгой байдал тогтоох шийдвэр гаргасан байна. Англид алан хядлага терроризмын аюулын зэргийг ямар хэмжээнд тогтоох шийдвэрийг терроризмын эсрэг байгууллагаас тогтоодог юм. Терроризмын эсрэг тэмцэх төвд цагдаа, нууц албад, бусад хүчний байгууллагууд нэгддэг байна.
Ерөнхий сайд Тереза Мэй Англи улс алан хядлагыг бүх талаар эсэргүүцэн буруу шааж байгаа талаар мэдэгдэж, улс орон цаашид ч терроризмын аюул занал хийх эсрэг баттай зогсохуулна гэдгийг мэдэгджээ. Мэй түүнчлэн Манчестерт болсон халдлагын цаана бүхэл бүтэн бүлэглэл байж болохыг үгүйсгээгүй бол тун удалгүй Исламын улс террорист байгууллага халдлагын хариуцлагыг өөртөө хүлээсэн юм а. Манчестерт болсон халдлагыг дэлхийн улс орнууд шүүмжлэн буруутгаж, балмад алан хэдэгчдийн үлдсэн халдлагад өртөн амиа алдагсдын ар гэрийнхэнд эмгэнэл илэрхийлжээ. Английн цагдаагийн албаныхан Манчестер хотноо болсон балмад халдлагыг Салман Абиди гэгч үйлдсэн хэмээн сэжиглэж, энэ дагуу мөрдөн шалгах ажил явуулж эхлээд байгаа талаар мэдээлжээ. 22 настай Салман Абидийн Манчестер хотын оршин суугч, түүний гэр бүлийнхэн Англид Лив улсаас дөрвөн ирсэн алан эдэгч өөрөө Манчестерт төрж өссөн болохыг тогтоогод байгаа юм а. Английн хойд хэсэгт байрлах Манчестер хотод даваа гарагийн орой Америкийн поп дучин Ариана Грандегийн тоглолт дууссаны дараа Манчестер аренад цэнгэлтэхэд үзэгчдийг гарч явахт нь хүчтэй дэлбэрэлт болсон юм а. Дэлбэрэлтийг амиа золиослогч итгээд үйлдэж, Английн хууль сахиулагчдын мэдээлж байгаагаар 22 хүн амиа алдан 59 хүн гэмтэж шахагдсан байна. Энэ халдлагыг 22 настай Манчестерийн оршин суугч Салман Абиди үйлдсэн болохыг цагдаа нар тогтоожээ. Түүнчлэн цагдаа нар амиа золиослогч этгээдийн талаар мэдээсний дараа Исламын улс алан идэх бүлэглэл халдлагын хариуцлагыг өөртөө хүлээсэн байна. Манчестер аренад болсон сүүлийн халдлага 2005 оны 7 дугаар сард Лондон хотноо 50 хүний амьнасыг авч удсан балмад халдлагаас хойш хамгийн олон хүний амийг авсан томоохон халдлага болжээ. Манчестер хотын цагдаагийн албаны дарга Ян Хопкинсийн мэдээснээр халдлага дэлбэрэлтийг Салман Абиди гэх залуу үйлдсэн болохыг тогтоон. Энэ дагуу мөрдөн шалгах ажил явуулж байна. Дэлбэрэлт болсон газрын дэргэдээс амиа золиослогч этгээдийн цогцос олдсон. Бидэнд биеийн байцаалт үнэмлэх зэрэг нь байсан учраас түүний хэн болохыг цаг алдалгүй тогтоосон гэжээ. Салман Абиди гэгч нь өөрөө Манчестерт төрж өссөн, түүний эцэг хэн Ливээс Англи улсад дөрвөн ирсэн дөрвөсдийн гэр бүлээс гаралтай нэгэн байжээ. Абидийн 2 ах нэг эгчтэй Манчестерт хэд хэдэн хаягаар амьдарч байсан. Цагдаа нар түүний голчлон оршин сууж байсан Элстмор Роуд дэх гэрт нь үзлэг нэгжлэг хэдийнэ явуулаад байна. Цагдаа нар түүнийг халдлагыг ганцаар үйлдсэн үү, эсвэл хамтрагч байсан уу гэдгийг нь тогтоохоор ажиллаж байгаа юм. Английн Манчестер хот нь бусад хотуудтай харьцуулахад лалын шашинтай иргэд хамгийн олноороо төвлөрөн суурьшсан хот юм а. Гэхдээ Манчестер хотын лалын шашинт иргэдийн дийлэх хэсгийг буюу 4% нь арабууд биш, харин Пакистан гаралтай иргэд эзэлдэг байна. Английн хууль сахиулагчид Манчестер хотноо болсон балмад халдлагын дараа хаасайгүй аюулгүй байдлыг чангатгаж, энэ хотын Арндейл худалдааны төвөөс хүмүүсийг яаралтай нүлгэн шилжүүлсэн байна. Манчестер хотын гудамжнаа Үүмээс самуун дэгдэж, худалдааны төвөөс хүмүүс гүйлдэн гарч байгаа дүр зураг бүхий бичлэг интернетэд тавигдсан юм а. Reuters агентлагийн мэдээлснээр Манчестер хотын Арндейл худалдааны төвөөр үйлчлүүлж байсан хүмүүс дэлбэрэх чимээтэй адилхан чанга дуу сонссны дараа үүмэлдэн сандарсан байна. Энэ явдал Манчестер аренад болсон балмад халдлагаас хойш 12 цагийн дараа болсон байна. Арндейл худалдааны төв нь халдлага болсон дүүрэгт байрладаг учраас хүмүүс айж сандран тэднийг аюулгүй ажилтнууд яаралтай нүүлэн шилжүүлжээ. Сүүлд цагдаа нар худалдааны төв байрлах дүүргээс 23 настай эрэгтэйг сэжиглэн саатуулж шалгаж эхэлсэн талаар мэдээлэл ирсэн юм а. Сүүлд худалдааны төвд явуулсан шалгалтаар сэжигтэй зүйл илрээгүй учраас Арндейл үйл ажиллагаагаа сэргээн хэвийн горимоор ажиллаж эхэлжээ. Английн хойд хэсэгт байрлах Манчестер хотноо алан хэдэгчид балмад халдлага үлдэж 22 хүний амь насыг авч удсан хэрэг явдлын дараа энэ улсын эрх баригчид Англи даяар аюулгүй байдлыг чангатгах шийдвэр гаргаад байна. Английн ерөнхий сайд Тереза Мэй улсынхаа засгийн газрын аюулгүй зөвлөлийг шуурхаа хуралдуулан онцгой байдлын түвшинг хамгийн дээд түвшинд аваачсан байна. Англи улсад хаасайгүй аюулгүй байдлаа чангатгаж, гудамж талбай, хүн олноор цуглардаг газруудад өндөржүүлсэн харуул хамгаалалт гаргажээ. Түүнчлэн гадны аялагч жуулчдын хамгийн ихээр зорин очдог газруудад ч аюулгүй байдлыг дээд зэргээр ханган ажиллаж байна. Хэдийгээр ийхүү аюулгүй байдлыг чангатгах арга хэмжээ авч байгаа ч хүмүүсийг энэ бүхнээс айж эмээхээс сэргийлэн нөхцөл байдлыг хяналтандаа оруулжээ. Өмнө нь Англи улсад 2006 онд террорист халдлагын эсрэг аюулын түвшнийг хамгийн дээд түвшинд аваачж байсан юм а.
Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын тэргүүнээр Эфиопийн эрүүл мэндийн яамны тэргүүн Тедрос Адан Гебрейесус сонгогджээ. Швейцарын Женев хотно улсын Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын 70 дахь удаагийн нэгдсэн чуулганаар олон улсын эрүүл мэндийн байгууллагыг тэргүүлэн ажиллах шин тэргүүнийг сонгосон байна. Түүнийг Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын ерөнхий нарийн даргаар 3 дахь тойргийн санал хураалтаар сонгож, Тедрос Адан гишүүдийн олонхын санал авч энэхүү нэр хүндтэй байгууллагыг тэргүүлэхээр болжээ. Тедрос Адан Гебрейесусийн төлөө Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын нэгдсэн чуулганд оролцож байсан гишүүдээс 133-нд дэмжсэн санал өгсөн байна. Тэгвэл энэ албан тушаалд түүнтэй хамт нэр дэвшин өрсөлдөж байсан Пакистан болон Английн нэр дэвшигчид бага санал авсан байна. 51 настай Тедрос Адан Гебрейесус нь Эритрей болон Лондонд анагаах ухааны чиглэлээр суралцаж, нийгмийн эрүүл мэндийн чиглэлээр шинжлэх ухааны докторийн зэрэг хамгаалжээ. 2005-аас 2012 оны хооронд тэрээр Эфиопийн эрүүл мэндийн салбарыг тэргүүлэн ажиллаж байсан байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын тэргүүн олон улсын энэ байгууллагыг тэргүүлэн ажиллахдаа ихээхэн үүрэг хариуцлагатайгаар ажиллах ёстой юм. Эрүүл мэндийн салбартай холбоотой олон улсын түвшний бүхий л асуудлыг энэ байгууллага хариуцсан ажиллаж чухал шийдвэрүүд гаргах ёстой байдаг юм. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага нь олон улсын эрүүл мэндийн асуудал, дэлхийн хүн амын эрүүл мэндийг хамгаалахад үйл ажиллагаагаа чиглүүлдэг нэгдсэн үндэсний байгууллагын тусгай салбар байгууллага юм. Энэ байгууллага 1948 онд анх үүсгэн байгуулагдаж, Швейцарын нийслэл Женев хотноо төвлөрөн үйл ажиллагаагаа явуулдаг байна. Өнөөдөр олон улсын энэ байгууллага игнэндээ 193 улс орныг нэгтгэдэг юм. Америкийн нэгдсэн улсын тагнуулын албаны дараагаас Джон Бреннан өнгөрсөн ерөнхийлөгчийн сонгуулийн үеэр Дональд Трампын сонгуулийн штабынхан Оросын талтай ямар нэгэн байдлаар харилцаатай ажиллаж байсан эсэх таамгийг үгүйсгээгүй байна. Тэрээр энэ талаар улсынхаа сенатын танхимд хандан хийсэн мэдэгдэлдээ дурдсан байна. Джон Бреннан өнгөрсөн 2016 онд болсон ерөнхийлөгчийн сонгуулийн үеэр Оросууд Трампын сонгуулийн багт ажиллаж байсан ажилтнуудаас өөрийн талд хүмүүс нууцаар элсүүлэхийг завдсан гэж үзэж байгаагаа илэрхийлжээ. Тэрээр энэ талаар сенатын танхимын тусгай зөвлөлд Оросын тагнуулын үйл ажиллагаа өнгөрсөн сонгуулийн дунд Оросууд нөлөөлсөн эсэх талаар мөрдөн шалгах ажил явуулж байгаа ажлын хэсгийнхэнд мэдүүлэг өгөх үеэрээ инхүү мэдэгдсэн байна. Бреннан энэ талаар ярихдаа би тухайн үед Оросын холбооны улсын холбооны аюулгүй албыг тэргүүлэн ажиллаж байсан ноён Бортниковд хэрвээ Москва цаашид ч улс орныхон дотоодын хэрэгт хөндлөнгөөс нөлөөлөхөөр чармайвал энэ нь хоёр улсын харилцаанд томоохон сэв суулгах болно гэдгийг анхааруулж байсан гэжээ. Гэсэн ч Бортников болон Оросын холбогдох албаныхан Америкийн талын тэрхүү с жиг таамгийг ор үндэсгүй зүйл гэж байсныг ч Бреннан мэдэгдэлдээ онцолсон байна. Хэдийгээр ингэж мэдэгдсэн ч Бреннан Оросуудыг сонгуулийн дүнд нөлөөлсөн гэх баримт нотлохоо гаргаж тавиагүй, зөвхөн таамаг төдий өөрийн үзэл баримтлалаа илэрхийлсэн байна. Оросын тал одоо хүртэл Америкчүүдийн энэ хардалтыг үгүйсгэсээр байгаа юм. Индонезийн ачаах мужид цагдаа хүчний байгууллагын ижил хүүстэн 2 эрэгтэйг олонний өмнө талбайд авчран 82 удаа ташуурдан шийтгэжээ. Тэднийг ийм маягаар олонд жигшүүлэн лалын шашинтай энэ улсад ижил хүүстнүүдийн харилцааг хизээч ил тодоор хүлээн зөвшөөрөхгүй гэдгийг ойлгуулсан байна. Индонезийн консерватив үзэл баримтлал бүхий цагдаагийн байгууллага хоорондоо бэлгийн харилцаанд орсон гэх 2 эрэгтэйг исламын шүүхийн дагуу шийтгэж ийхүү олонний нүдэн дээр ташуурдсан байна. Банда ачаах хотын гол сүмийн өмнө олон хүн цуглаж ижил хүүснүүдийг жигшин зэвүүцэж байгаагаа илэрхийлсэн байна. Энэ цугларсан хүмүүс ижил хүүснүүдийг чангаар буруутхан хашгирч тэдэн рүү гартаа таарсан бүхнээ шидэлж байжээ. Олны өмнө гарч ийхүү шийтгэлээ амсж байгаа 2 эрэгтэй толгоогоо гудайлган зогсож эсэргүүцэл үзүүлэлгүй ташуурдуулж байжээ. Сүмийн дэргэдэх талбайд цугларсан хүмүүсийг нүүрэндээ багтаа хүмүүс эрэгтэй эмэгтэйгээр хуваан зогсоож ижил хүүснүүдийг шийтгэх үйл явцыг үзүүлжээ. Тэгвэл орон нутгийн хүний эрхийн байгууллагын ачаах мужид болсон дээрх явдлыг эрс шүүмжлэн буруутгаж хэдийгээр ижил хүүснүүдийн харилцааг хүлээн зөвшөөрөхгүй байлаач ийхүү олонний өмнө шийтгэж байгааг эсэргүүцэж байгаагаа илэрхийлсэн байна. Венесуэлд дэгдсэн дотоодын үүмэн самуун жигсаал цуглаан намжихгүй үргэлжилсээр байна. Венесуэлийн Баринас мужийн Сабанета хотод төр засгаа эсэргүүцсэн жигсэж байгаа иргэд улсынхаа экс ерөнхийлөгч Уго Чавесын амьдарч байсан байшинг тонон дээрэмдэж улмаар галдан шатаасан хэрэг гарчээ. Цагдаа хүчнийхэн жигсэгчдийг тараахыг оролдож байсан ч цаадуул нь ширүүн эсэргүүцэл үзүүлж байсан байна. Венесуэлд энэ сарын 22-нд цагдаа хүчнийхэн Али Йорман Хеда гэх 19 настай оюутны аминд халдсан явдал жигсэгчдийн уур бухимдлыг төрүүлж тэд хуйлсгуулагчдын эсрэг тэмцлээ идэвхжүүлсэн байна.
Венесуэлд өнгөрсөн 4-р сараас хойш өнөөдрийг хүртэл төр засгаа эсэргүүцсэн олонний жагсаалт цуглаан, үүмэн самун